Таны оюунд мэдлэг нэмнэ. Таны мэдхвийн Blast телевиз. Арав мэн төргийн үзэгчтэй өдөр болгон 20 цагаас 21 цаг 30 минутын хооронд явагддаг дотн энэ дэр нэвтрүүлэг эхэлж байна. Тэгэхээр Plus телевиз та бүгдэд өдөр болгон 20 цагаас 21 цаг 30 минутын хооронд элдв олон янзын зочинтой уулзуулахаас гадна бас хөвөл мэдээллийн таймыг бид хүргэж явах болно. Тэгэхээр яг одоохондоо харах манай зочин арай ирж амжаагүй байна. Хуралтай байсан учраас зочноо эртэл би та бүгдэд өнөөдөр болсон үйл явдлын тойм, хөвлийн тоймоос баг зэрэг зүйлийг танилцуулъя гэж бодож байна. Тэгэхээр Plus TV бол Монгол улсад одоогийн байдлаар DD шантайнаар орон даяар шууд цацагдж байгаа. Sky TV-гээр мөн Sky сувгаар цацагдж байгаа, сансар телевизийн сувгаар мөн цацагдж байгаа ийм телевиз байгаа маа. Тэгэхээр бидний ард ямар нэгэн олигарх, том улс төрч, баян чинээлэг хүмүүс эсвэл аль нэг улс төрийн хүчин нам байхгүй гэдгийг бид үргэлж давтдаг. Ингээд энэ нэвтрүүлэг бол маргааш өглөө өдөөс өмнө давтаж гарнаа. За тэгэхээр өнөөдөр болсон үйл явдлуудаас зарим нэгийг танилцуулъя. Тэгээд манай зочин өрөнгөт үргэлжлээд бид нар нэвтрүүлгээ явуулах болно. За өнөөдөр өглөө юу болсон бэ гэвэл Улаанбаатар хотод автобус компаниуд ажил хаялт зарласан. Яагаад ажил хаялт зарласан бэ гэсэн Улаанбаатар хотод явж байгаа автобусны жолооч кондуктор гэж байхгүй болсон. Гэтэл шалгагч гэж байгаа тэд нар одоо бүтэн 3 сарын турш цалинга аваагүй, цалин байхгүй болсон гэдэг. Тэгээ шалтгаан юу вэ гэсэн чинь нөгөө ухаалаг автобус, одоо ухаалаг карт, одоо гоё юмтай смарт карт гэдэг юмтай болно гэд та бүгд мэдж авах бэлэн мөнгө авахаа болсон. За өнөөдөр нэг юм зүйл гарсан байна. Эрдэнэйн Батүулийн толгойг нь илсэн компаниуд дампуурлаа зарлаач э гэсэн гарчтай нэг юм байна. Би нэг товч шинийг уншаад тахъя. Хариуцлага гэж юу вэ? Энэ асуултыг нийгмийн үйлчлэгээний байгууллагууд болон улс төрчдөөс асуух цаг нэгэнт болжээ. Тэр тусмаа Улаанбаатар хотын мэр уу хотын захирагч Батүул дарга танаас нэр цохиж асуумаар байна. Таны толгойг нь хэлсэн автобус компаниуд иргэдэд хэрхэн үйлчилж байна вэ? Дуртай цагтаа ажил хаялт зардаж өөрсдийн эрх ашгийг л хөндгөхөөс биш иргэдийн эрх ашгийг өмнөө хизээж тавиагүй байхаа. Саяхнаас ухаалаг автобус боллоо гэд олон нийтийн тархи угааж смарт карт гэчиг бий болгосон. Ингээ энийг үргэлжлүүлээ та нар болоод цаг эмээн сайтаас уншиж болно. Тэгэхээр ухаалаг нөгөө карттай, ухаалаг смарт карттай, ухаалаг автобус болно. Иргэд одоо бэлэн мөнгөөр үйлчлүүлэхгүй гэдээ хэлсэн чинь нөгөө магадгүй нөгөө орж ирдэг мөнгө нь байхгүй болчихоо. Эсвэл зүгээр ингээ харж байгаад хүмүүс л дутуу мөнгө хийж байгаа. Эрүүл гарцаа байхгүй. Тэр болгоныг шалгаж чадахгүй байгаа. За ямар ч байсан Улаанбаатар хотод үйлчлэгээ явуулж байгаа автобус компанийн жолооч нар, тэр хянагч уу хууч нар, кондукторууд 3 сарын турш цалин аваагүй. Тэг ажил хайсан. Тэгэхээр үнэхээр Монгол орн тийм арчилсан орн юм бол ажил хайлт гэдэг бол байдгал асуудал. Энэ бол тийм ноцтой сонсогдоогүй зүйл ерөөс огт биш. Тэгэхээр аль нэгнийхэн талд ороход их хэцүү. Нөгөө төрн мөнгөгүй болцсон, төсвөн нойл заацсан, мөнгө орхоо байлцсан. За дээрэс нь магадгүй автобусны компаниуд ч мөнгө орхоо байсан юм уу? Орсны нь одоо сайхан ухаалгаар идээд эхэлсэн юм уу мэдэхгүй байна. 3 сар ямар ч байсан цалингаа тавиагүй тэр өмсгийг ч гэсэн би бас маш сайн ойлгож байна. Зовлонгийн. А ард иргэд автобус байхгүй болохоор яг өнөөдөр маш олон хүн автобуснаас ажилласаа хоцорсон ийм мэдээлэл байгаа. За дараагийн нэг зүйл юу байна? Бондын мөнгийг бондын луурчдыг ялдаж хөгжлийн банкны шинэ хөрөнгө оруулалтыг нойлоос эхэлъя гэж байгаа. Тэгэхээр шинжлэх банкны захирал мөн хот гэдэг нөхрийг нэрийг нь оруулсан мөн их хурлын гишүүн Батбаярын нэр орсон зүйл байгаа. Тэр бондын мөнгөөр л одоо зам талбай зассан. Тэгэхээр тэрнээс одоо мөнгө идсэн байж магадгүй энийг шалах ёстой гэсэн тийм зүйл ярьж байгаа. За дараагийн нэг зүйл бол ерөнхийлөгч Элбэгдорж өнөөдөр төрийн тахлахад Богдхан уулын тэнгэрийг тайх ёслолд оролцлоо гэж байна. Тэгэхээр Богдхан уулын ноён оргил цэцээгүн 2267 метр бах. Тэнд Богдхан уулын одоо хуучин одоо эртний тийм богд уулаа тахдаг байсан гэсэн. Тэгээд өнөөдөр ерөнхийлөгч маань тэрийг тахих үйл ажиллагаанд оролцсон байна. За нөгөө
Төрсөн охиноо зодоод алдсан цогтгээ цагдаагийн байгууллагын ажилтан байсан, хошууч байсан. Цагдаагийн байгууллагын тэр цогт Марлмаа гэдэг хоёр хүнийг өнөөдөр шүүхээр ялсан байна. Цогтод 22 жилийн ял оноосон. Хойд их нь болох Марлмаа гэж одоо жирэмсэн хүн байгаа. Тэр хүнд 25 жилийн ял оноосон гэнэ. Тэгэхээр хэдхэн одоо сарын өмнө энэ явдал бол нэлээд сонин хөвлөөр маш их яригдсэн. Төрсөн охиноо зодж байгаад тэгээд тэр хойд ихт нь бас зодддаг байсан. Тэгээд хөрхи тэр охин нас барсан. Тэр эргийг шийджээ. За төвдөнд оржод хариуцлага тооцохоор болжээ гэсэн нэг зүйл байна. За энэ дээр улсын хурал дээр болж байгаа зүйлүүд л яригдаад байна л да. За дараагийн юм ялтан шилжүүлэх гэрээ байгуулахыг дэмжвэ гэн. Өөрөөр хэлбэл Монгол улс, Хятад улс хоёрын хооронд энэ ялтан шилжүүлэх ажиллагаа бол нэлээ явагдж байгаа. Тэгэхээр хоёр улсад ижил төрлийн ялтай, ижил төрлийн гэмт хэрэг үйлдсэн хүмүүсийг хоёр улс одоо нэгэнт ял авцсан тэр улсыг өөр өөрийнхөө нэг хоронд оруулж авчиж юу яа ялыг нэвтлүүлж ий гэсэн яригдж байгаа. Тэгээд та бүгд санаж байгаа бох нөгөө Хятад нэг харт тамхины асуудлаар болоод цаазын ял авсан байгальмаа гэж хүн байгаа уга. Тэр авгааг бол одоо бас Монголын тал одоо өөрийнхөө нутагт авчиж энд нь ялыг нийтлүүлье гэсэн хүсэлтийг Хятадын талд авсан бол Хятадын тал юу гэж хариулсан бэ гэхээр яг танад манайхтай ижил төрлийн юм ял байхгүй болохоор бид нар энэ асуудлыг шийдэхэд хэцүү байна. Адилхан хулгай хэрэгтэй хоёр хүн байж бол тэрийг сольж болж байна. Одоо хүн алдсан байдлаас болоод одоо ял авцсан бол сольж болж байна. Хар тамхины хэрэг дээр бол танах цаазын ял өгдөггүй болохоор бид нар энэ асуудлыг шийдэхэд хэцүү байна гэсэн иймэрхүү хариултыг бас манай талд өгсөн байлээ. За дараагийн нэг зүйл энэ дээр өнөөдрийн сонин хөвлөөр гарч байгаа зүйлүүд дотор за Багнуурын ордын талаар за энэ интернет маань яваад орохгүй болчих орж байна. За Багнуурын ордын нөөцийг 800 сая гаруй тонн болгон нэмэгдүүлжээ гэж байна. Багнуурын нүүрсний ордын наривчсан хайгуул нөөцийн үнэлгээ их төслийн тайлан эрчим хүчний яамд хөдөлгөж өгөх ёслол өнөөдөр болсон гэдэг. Тэгээд Багнуурын нөөцийг дахиж одоо тодорхойлоход 800 сая тонн болсон гэж байна. Багнуур ихэс бол саяхан та бүгд санаж байгаа бах хуучин ерөнхий сайд Алтан хоёгийн ахлах зөвлөх байсан Ардсан намаас нэр дэвшижсэн хуучин их хурлын гишүүн байсан Ардсан намын ерөнхий нарийн мэтгийн дарга байсан Лүмдийн ганц сөхөд 4.6 жилийн ялыг өгсөн. Хүмүүс бол ингэж байгаа хөрхи 200 мянга байсан нүрсийг 80 мянга болгож одоо сайн үйлс хийжсэн тэр үнийг одоо гэмгүй хүнийг ялцлаа гэж ингэж ярьж байгаа. Шүүхэл тэгж үзээгүй. Би иргэн хүний хувьд бас тэгж үзэхгүй байна. Асуудлын гол нь 200 мянган төгрөгийн тон 200 мянга байсан нүрсийг 80 болгосон гэсэндээ биш гэж бодож байна. Үндэ бол 200 мянгач байгаагүй нэг дээдлэн 150 та байсан. Ягаад гэхээр портер нэг портерт бол 2 тоноос илүү 1 тоноос хамаагүй илүү ордог штэ. Тэгэхээр асуудлын гол нь бол 27,500 төгрөгөөр давуу ирэхээр харьцангуй хямдаар Багнуураас авсан нүрсээ яагаад 80 мянгаар зарсан бэ? Дундаас нь тэр мөнгө ицсэн байсан. 12 сая шуудаа хийсэн тэр 12 сая шуудааны 6 сая нь байхгүй болсон. Шүүх хурал дээр асуухад тэрийг бол хэлж хариулж чадахгүй байлаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл шүүх хурал бол ганц хөд ял өгтөө 13 улсад 13 төрөн төгрөгийн хохирол учруулсан гэсэн энэ үндслээр ял өгснийг та бүгд санаж байгаа байха. За дараагийн нэг зүйл рүү оръё. Тэгэхээр сүүлийн үед бол улс төрийн үйл ажиллагаа ер нь маш их идэвхжиж байгаа. За энэ дээр сономфил улсын хурлын дэд дөрөлт болох уу гэсэн нэг нийтлэл гарсан байна. Монгол Ардын Хувьсгал Дом Монголын үндэсний ардчсан намын шодрог ёс ивсэл тархна гэсэн мэдээ сүүлийн үед газар авч байгаа. Бүсийн чуулганы орон нутагт идэвхтэй зохион байгуулж буй Монгол Ардын Хувьсгал намын дарга инхвайр энэ тухайд гишүүд дэмжигчтэй илэн далангуу мэдээлэл өгч яваа гэн. Тэгээд ордноор ямар яриа хөөрэ гарч ийн хэр ер нь магадгүй шудраг ёс ивслээс буюу одоо тэр инхвайрийн нам болох Монгол Ардын Хувьсгалт намаас зарим нэг нөхтүүч гарч магадгүй гэж энэ шудраг ёс ивслээс их сайхны намаас үндэсний ардчсан намаас гоён гишүүн цог гишүүнээр гарах сураг бас байж байгаа. Хэрвээ тэд нар гарах юм бол цог гишүүн бол улсын хурлын
дэд дарга байхаа болон төгөл магадгүй сонон бэлийн нэрийг тэр явагчжээж магадгүй гэсэн байна. Өөрөөр хэлбэл улс төрийн үйл ажиллагаа бол нэлээд идэвхтэй эхэлж байна. Дөнгөж саяхан бас ерөнхий сайд нэг шийд гаргасан их хурлаар одоо яригдаад яасан гэхээр дараа жилээс эхлээд 8 дараа жилийн 8 сараас уу 16 оны сонгуулийн дараанаас эхлээд Монгол улс эргээд 9 яамтай болохоор ардс нам тийм шийд гаргаж байна. Уг нь 12 оноос өмнө ман нам буюу Монгол ардын нам засгийн эрх барьж байхдаа хуучнаар Монгол ардын хувьсгалт нам засгийн эрх барьж байхдаа 9 яамтай байгаад болоод ирсэн. Ардс нам засгийн эрхэнд гарангуйтаа 15 болгосон. Тэгээ одоо баг худалчинд 16 ч болоод 40 дэд сайдуудтай болгосон. Аа тэгээд одоо өөрсдөө 16 онд магадгүй бид ялахгүй бол дараагийнхаа намд одоо сайн хэвлэлээр бичин шавар хааж байгаа юм шиг идэх биологийн багсгаж байгаа юм шиг хис болгочихлоо гэв. Яагаад тэгвэл ардсан нам өөртөө тэгвэл бүр 9 нам яам байсныг 8 болгож болоогүй 5 болгож болоогүй юм бэ? Өнөөдөр 5 сая хүнтэй дэлхийн хамгийн хөгжингүй орнуудын нэг болох Шинзэланд орн гэхэд 5 яамтай болоод байна. Монголоос илүү олон хүнтэй газар ш тэнд. Гэтэл манайх өнөөдөр 60 ухын жүгдгөлээ. Тэрнтэй адилхан 15 яам гэдэг нь маш их байна. Тэгээд одоо өөртөө буух болохоор буцаад яамдын тоог ардсан нам 9 болгож байгаа юм байна гэж ойлголоо. За Улаанбаатар хотын хуучин барилгуудыг Новосибирскийн барилгачид заснаа гэжсэн нэг мэдээлэл байна. За тэгэхээр Оросын албаны улсын Новосибирск хотод энэ сарын 3-аас 7-нд болж буй Монголын өдрүүд арга хэмжээний нийслэлийн засаг дарга Батүл тэргуутай Улаанбаатар хотын төлөөлөгчд оролцож байна. Айлчлалын өрөөнд Улаанбаатар хот Новосибирскийн жижиг дунд үйлдвэрлэл барилга боловсрол эрүүл мэндийн салбарт хамтран ажиллах нийт 8 гэрээ байгуулжээ. За үүнээс хамгийн том гэрээ нь Улаанбаатар дахь хуучин орсуудын барьсан барилгуудыг сэргээн засварлах гэрээ ажээ. Новосибирск хотын дарга Анатолий Локоч барилгын салбарт хамтран ажиллах тодорхой сандуудыг бид хүлээн авсан. Хоёр улсын ерөнхийлөгч нарын уулзалтаар Оросын холбооны улсаас Монголд 160 тэрбум рублийн зээл олохоор болсон байна. Энэхүү өрөнгөөр бид Улаанбаатарт хэд хэдэн төсөл хэрэгжүүлэх бодолтой байна. Юуны өмнө хуучин зөвлөл холбоот улсын үед баригдсан 5, 9, 12 давхар өгсмөр барилгуудыг сэргээн засварлах ажлыг Новосибирскийн барилгачд гүйцэтгэнэ гэсэн байна. Энийг та нар үргэлжлээд уншигвал Монгол News CGV-ийн буюу өнөөдөр саний вебсайтад гарсан байна. Уу ашгүй дэ яам айда. Анч одоо арчлагчид бол орсуудыг муулаад байсаа. Ер нь хүчний байгууллагач гэсэн Оросд төгссөн тэр офицер генералууд хэрэггүй Америкт төгссөн хэрэгтэй л гэдэг. Энэ сүүлийн 25 жил Оросд бол салаавч өгчхад манай Америк ах Сэм ах гэдэгсэн ашгүй одоо ядраа дэрхийн цагтаа нөгөө ахыгаа санаж ах шиг байна. Барьсан барилгуудыг та нар буцаад одоо бид нартэ засаж өгөөч гэж. Тэгэхээр нэг үг байтал та хүн хөлийнх хэмжээнийх хэрэг хүлээж ийнэ гэж те. Хүнжил хүнжлийн хэрэг ямар урт байна тэрээгээр. Нэг юм асуумаар байна л да. Арчлыг л үнэхээр махтаад байсан Америкийг. Энэ 25 жилд Америкийн нэгдсэн улс Монголд ямар барилга бариад өгсөн бэ гэд би асуувал за нэг тим гээд таймтай гарын тав уруунд багтах үйлдвэр заваад объектыг хинч хилж чадахгүй. Хинч хилж чадахгүй. Энэ бол гашуун үнэн шүү. А нөгөө муулаад байсан орсууд бол Монголд 70 жилийн турш 360 гаруй томоохон аж ахуй нэгж үйлдвэр заваад объектуудыг барьсан байдгийн. Тэгвэл энэ 25 жилд нөгөө бидний шүтээд махтаад байсан Америкийн нэгдсэн улс Монголд юу ярьж өгсөн юм бэ? Магадгүй ганц хутгийг барих тэр сандыг гаргасан байж магадгүй хамгийн том объектыг 25 жил барьсан. Тэгэхээр одоо эргээд орсуудыгаа санаж ах шиг байна ядарсан үедээ гэр хороолыг өөрчлөн шинжлэх ажилд Новосибирскийн барилгыг оролцуулах бодолтой байгаагаа илэрхийлсэн гинэ Батүл. Улаанбаатар мал эмнэлгийн төв барьж мэрэгчлэнүүдийг мэрэгчлэр хангахыг Оросын талаас хүссэн байна гэж ингэж хэлсэн байна. А тэгэхээр Батүл захирагчийн хотын мэр улсын баатарын хүү цагаадаа гэд хүү байгаа. Улаанбаатар хотын хувийн нэг сургуулийг ийм телевизэн кино найруулагч л ийм техникийн анги төгссөн хүүхэд одоо гэр хороолыг барилгажуулах тэр төсөлд ялсан хэдэн компани нэг нь тэр хүүхдийн компани. Тэгээд Канадын Туркийн компанитай хамтраад одоо гэр хороолыг барилгажуулна гэдээ одоо
яриад баахан хүмүүсийг газаргүй болгоцсон. Нөгөө Туркийн компани эргээд гомд гаргаж байгаа нэг 5.6 тэрбум төгрөг орчмыг одоо бид нар хохирол хүлээчлээ гэсэн асуудал Туркийн компаниас ярьж байгаа. Батүлийн хүү хариуцлага хүлээх нь улсын баатар хүлээх нь хүлээхгүй нь тэрийг бид мэдхгүй. Тэгээд хяттай очиж уулзаад Бээж Шанхайн уулзалтан дээр тийшээ Бээжин дүртэл явсан. Бас хятадуудаас тусламж гуйсан хятадууд хүлээж аваагүй гэж би сонссон. Одоо тэгээд Орсуудтай эргээд нөгөө лам болтохгүй л эргэж юу заална гэдэг төлөө тэрэн шиг одоо бүр Орсуудыгаа хөөж гараад одоо тэгээд хүүгийнх нь компани үйл ажиллагаа явуулж чадахгүй болохоор эргээд Орсуудыгаа л гуйж явах шиг байна. За манай өнөөдрийн зочин иржээ. Да зочноо одоо би та бүгдэд танилцуулъя. Зочингоо суулгачий. За тэгэхээр гэр хорооллыг барилгажуулна гэдэг нь үнэндээ маш сайн хэрэг л дээ. Ганцхан энийг шударгаар хийж чадж гэнэ үгүй юу гэдэг нь өөр хэрэг. Улаанбаатар хотод сүүлийн 2025 Би сакс тоглох дуртай. Би мэрэгжлийн хажуугаар саксан мөнгө спортод орохгүй тулд итүүгнийг сонгосон. Өвчтөндөө шаналж байгаа хүмүүсийг хараад би тэдний туслахын тулд өмчлсөн. Гэхдээ эмч хүнд хамгийн чухал нь мэрэгжлийн ур чадвар. Игтлэн бодогч бол маш хариуцлагатай мэрэгжил. Тэр хэрээрээч байгууллагынхаа хамгийн гол хүн байдаг. Сувлэгч хүн гол нь хүн чанартай, хүнлэг ах хэрэгтэй. Яг л ээжүүд шиг. Би өөрийгөө тоног төрөмжийн эмч гэж боддог. Яагаад гэвэл эмдгийн өдөр инженерийн ажлаас эхэлдэг. Дүгэн. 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 Боловсрол соёлын шинжилгээ ухааны ямар аттестатлагдсан, агшин төвшөнд магадлан итгэмжлүүлсэн, менежмент, бизнесийн хөтөлбөрүүдэд олон улсад магадлан итгэмжлүүлсэн, Итүүгэн их сургууль дараах ангиудаа нэмэлт төсөлтийг авч байна. Бакалаврын орой хичнээн ангидаа нягтлан бодох бүртгэл, төрийн захиргааны удирдлага, цорьлох хувь Магистрийн өдрийн ангида эмнэл зүйн ангаах ухаан, сувилах уу, эмзүү, био ангаах. Магистрийн ичнээ ангида төрийн захиргааны удирдлага, бизнесийн удирдлага, нэгтлэн бодох бүртгэл. Докторийн өдрийн ангида эмнэл зүйн ангаах ухаан гэсэн мэргэжлүүдээр таныг урьж байна. Япон машинтай ирэх мүүд. Явах хэд ангийн оншилгааг ердөө 5,000 төгрөгөөр хийж байгааг та бүхэн дуусна. Наран туул явах замдах ЕСА төвд байрлах Япон авто сэлбэг засвар онцлогооны төвд яг одоо очивол бүх загварын Япон авто машины сэлбэгүүд өндрөөс өндөр чанар, үйлдвэрийн хадуу стандарт өсгөж нугалсан үнэгүүгээр бодлоодагдж байна. Амортизатор, бүрш, наклад, болох хитэй босоо тэнцвүүлэгч, өндгөн тулгуур, тяг, шарнер, цаап, шарик, бүх төрлийн түлх гэр зэн гээд Япон авто машин хөдөлгөдөг хүмүүст яг хэрэгтэй шин сэлбэгүүд бүгдээрээ байгаа. Мөн зөрөөд ирсэн эрхэм танд онцлогоо болон засвар, сэлбэгийн үнэгөөс өөрлөлт Ховор сэлбэгийн захиалга гээд яг хэрэгтэй бүх үйлчилгээг нэг доорн үзүүлэх болно. Хаяг замын цагтаахаас наран туул явах замд ЭСА төвд байрлах Япон авто сэлбэгийн засвар онцлогооны төв. Утас 8927-9933, 8929-33. Итүүгэн их сургуулийн харьяа байгалийн ухааны гүнзгийрүүлсэн гадаад хэлний хосолсон сагсан бөмбөгийн сургалттай хүлэг ерөнхий боловсролын сургууль нь 2009 онд байгуулагдсан. Манай сургууль хичээлийн тоглог анги танхим, стандарт биеийн тамирын зал, номын сан, өдрөмжлөх бүлэг бүхий орчин үеийн цогт сургууль болоод байна. Анги бүр 15-20 сурагчтай, багш нарын 80% нь эрдмийн зэрэг цолтой. 1-5 дугаар ангид математик, англи, хятад хэл, саксон бөмбөг, хөдөлгөөнд аэробик, дам, IQ-гийн хичээлүүдээс сонгон суралцах боломжтой. 7-12 дугаар ангид математик, физик, англи, хятад хэл, хим, биолог, саксон бөмбөгийн хичээлүүдээс сонгон суралцахын зэрэгцээ ёс зүйн цогц сургалтанд хамрагддаг. Өвөр Монголын Баяннуур аймгийн Монгол дунд сургуультай сурагч солилцооны хөтөлбөр хэрэгжүүлдэг. Төгсөгчд Итүүгийн их сургуульд хөнгөлөлттэй нөхцлөөр элсэн суралцах боломжтой. Хүлэг бүрэн дунд сургууль. Байгалийн гаралтай эрдэн шишээр хийсэн амин дэмэр баялаг эрч хүч аж чаргалын амтыг Монголд үйлдвэрлэв. Мистер Корн ганцаараа идэхийг хориглоно. Кабелийн телевизгүй аль үр хөдийн анхааралд. Optimum Network. Олон сувг дамжуулах компани телевизийн 111 сувгийг түгээж эхэллээ. Thank you.
гэдгээ асаа. Он Улаанбаатар хотын захын хороолыг хамарсан олон сувг дамжуулах Сүлжээ компани. Хүлэг сургуулийн дэргэдэх авхаалчтай хүлэг бэлтгэл анги нь цэвэр тохлог орчинтой бөгөөд өдрийн 4 хоолтой юм а. Бэлтгэл ангийн сурагчдын хувьд уншиж бичих, бодод сурах дадлага эзэмшхийн зэрэгцээ дараах сургалтуудад нэмэлтээр хамрагдах боломжтой юм. Үүнд даам IQ-гийн сургалт, баруун зүүн тарих хөгжүүлэх дадлага болон дуу хөгжмийн хичээлийг чадварлаг багш нараар заалгах, мэдлэг чадвар эзэмших давуу талтай юм а. Үзэгчтэй хөлцөлөөчи тэгэхээр манай зочин ирсэн өнөөдөр. Тэгэхээр зочин маань хуралтай байсан учраас жоохон хоцорж ирсэн. Тэгэхээр Plus TV-гээр өдөр болгон 20 цагаас 21 цаг 30 минутын хооронд шууд явагддаг дотн эндэр нэвтрүүлгийн өнөөдрийн зочин бол бүгд найрамдах намын нарийн бичгийн дарга базар эрхчаагийн зоригоо гэж залуу оролцож байна. Орой минь дүргэе. За ирлээ. За ямар хуралтай гэж бод жоо хоцорч би бас нэгэн өөрө хожуу хэллээ л дээ та нарт. Он сонгуулийн жилд өгч байна. За. Тэгээ бас жил болгон намын үүрүүд анх шатны байгууллагуудаа итэвчүүлэх тэр тусмаа сонгуулийн өмнөх жил учраас нэлийн итэвхтэй нэлийн эрчтэй орох зорилго тавиад анхнаас нь бас захаас нь хөөгөөд зарим энэ дотроос нь гадагшлуулаад гэх мэтчлэнгээр шинчилэл явж байна. Ерөн бүгд найрамдах нам одоо албан ёсоор хідэн гишүүн тавиа. За албан ёсны гишүүнчлийн тоогоор бол манайх нэг 48 орчим мянган гишүүнтэй. Идэвхтэй үйл ажиллагаанд оролцдог. За идэвхтэй үйл ажиллагаанд оролцдог гэх юм бол мэдээж бүгдэрэнтэй 48 мянган гишүүнтэй тулж ажиллах юм бол бүгд оролцсон. Гэхдээ бас хүний амьдрал, аж ахуй, гэр бүлийн болоод хувийн амьдрал өнөөгийн цаг үед хэцүү байхад бас хүн болгон тийм идэвхтэй байх боломж байна. Ер нь бол тал нь идэвхтэй оролцноо гэж ойлгож байна. Нарийн бичгийн даргагүй хэзээ нэгэн цагт намын дарга болно гэж мөрөөдөж явах уу? Одоо генерал болохыг хүсдэггүй цэрэг бол муу цэрэг гэдэг. Хэзээ нэгэн цагт буянгийн жага гэдэг хүний намын даргаас огсруулаад таа болж болох уу? Уу ер нь онлын байдаг шүү дээ. Байлдагч холгоны хармаанд генералын богоон байдаг гэж. За. Мэдээ 60 цагаас уралцхад нэгэн төрүүлдэг гэдэгтэй адилхан. Хүсэл бол байдаг. Гэхдээ зүгээр нэг дарга болохын төлөө биш. Аа. Эсвэл зүгээр нэг амбиц хөөж хүнд гоё харагдахын төлөө биш л дээ. Тийм хүсэл мөрөөдөл байна. Гэхдээ энэ бол ганцхан надаас бас шалтгааллахгүй. Одоогийн манай намын даргын байж байгаа баримтлж байгаа байр суурь өөрийнх нь байгаа байдал нь бол нэг тийм хоцрогдоогүй. За. Дээрээс нь намын үүргээ бол сайн биелүүлж байгаа учраас намын гишүүд дэмжигчид бол надыг намын даргаар тавих сонирхол багтай. Одоохондоо. Одоохондоо их баг байхаа болоо гэж бодож байна. Их баг. Гэхдээ хэзээ нэгэн цагт нөгөө санд явхад яана гэдэг шиг намын дарга болохыг үгүйсгүй. Би энд нэг үзэгчтэй визэ харуулъя. Сонин визэ байгаа. За энэ визэг. Мошгоо тангос зүнтэй үсгэж байгаа. Одоо бол 90 оноо одоо бүгдээрээ цадсан мошгоо тангос зүнтэй үсгэж байгаа. Цан ногоон цагаанаар бодоод ажил болчихлоо шүү дээ. Одоо ганцхан уст төг ялтай болчихдог манад. Хэрэгдэлэн хэрэгдэлэн хутлаа ер нь дойлгон бэлтүүлсэн зусагтан дараагаар нэрээ мартчихын энэ амьдрал бол одоо иргэд болчих юм биш болсон байна. Би сая энэ аймагуудаар яваад ирэхэд бүх аймагтуд Wi-Fi, интернет, 4G бүгдээрээ орчихсон бүх хэрэгэд яг болж байгаа мэдээллийг тухайн цаг үед нь хүлээж авч үздэг болчихжээ. Шинэ нэрэн үе, шинэ үеийнхэн гараад ирсэн байна. Улс төрч дөхтөрсөн. Нөгөө иргэдээ тэнийг мангуу ярваа гэж ойлгосон хэрэгээ. Зарим нэгэн бичвэдэг хэлмээр байна. Энэ арцсан намаас, ярдын намаас, одоо нэг жоохон мөнгө хөрөнгөтэй болсон зүгээр мөрөөрөө яваад хөрөнгө мөрөнгө ийм юм асууд юм хандж өгөх юм гэдэг яваад хэлдэг. Тэгэл энд утгаал энэ дотор хэрүүлгийг байл энэ дотор байгалаа. Ордон дотор нэг байгаа суртын байхгүй шүү дээ. Нэг жигэртэй гарцаа зурж байгаа үз. Нэг ганц зэнтэй үрэл авч байгаа үз. Одоо тэгээд. Тэрний төлөв өгөх гэдэг. Их хурлын гишүүдийн дэдгүүл дэдгэн жилдүү юмыг бүрмшүү баг болох хэрэгтэй. Тэгэх юм бол энэ түв Энд дотор нэг л их өвлийн үгүй аа шуудад мөнгө тарааж үлж байгаа юм шиг ойлгол ийшээ уралдаад байна. За дээр нь их хурлын гишүүн сайдын албан тушаал гашгаа өгсөн бол мөнгө та албан тушаал авах хэрэгтэй бол их хурлын гишүүн алдах болчихно. Тэрийг
бол аюу амархан шийдвэр. Нэр шууд за тэгээд манай өнөөдөр төрд нэг аймшигын үзэгдэл болж байна л дээ. Энэ юу гэхээр ерөөсөө залуучуудын бол нийтээр ажилгүй газар авч байна. Мэргэжил байхгүй, боловсрол байхгүй, улсны эдийн засгийн одоо яана залуу халаа харахгүй. Би сая энэ баруун аймгууд дээр яваад ирэхэд тэнд нэг л юм авлаа. Тэр чигээр ажилгүй. Засаг даргаар нэг наадам хийсэн, найр хийсэн, нэг сайхан торгон дээр нэг том чулуу үртэлсэн нөхдүүд л тэр бүр явж байна да. Өөр болж байгаа юм алга. За тэгээд бүх хөдөлт нь бүрэн булхаа, морь уралт нь бүрэн дөөр. Тэрийгээ тэгээд уртаа тэмцэн гэж нэрлэлчихээ гэж нэг үлчин. Тэгээд миний морь дөрөвс гэж бодлоо яриад ингээд. Айгүй хэцүү, маш хэцүү. Тэгэхээр одоо энэ юмнаас салахын тулд энэ ардын нам гэдэг нэг урагшгүй хэдий юм байна. Ерөөсөө улс төрийн тэмцэл хийдэггүй. Эдгээр бүрийн бүрийн их ажил ба шүү. Ганц мөнгө одоо огин шар нэг юм тооцон барьчаад ганцаараа тэмцэж болоод суугаадсан биз дээ. Ардын намхан ичлээ сууж байгаа. Бүгд нэг сонгууль дээр тэмцлээ, сонгууль дээр хэлтэд судар болно гэдэг тооцон барьж суултаа. Яагаад чадахгүй айгаад байна уу? Гайлгууд очихсан. Юу нь болохгүй. Энэ бол тэгээд ардсан намаа сайгаад байгаа өөрсдөө хутган зан шиг тэр бүгд найрамдах намын дарга жаргалхны материалэр хэлсэн үг болгонд ер нь хутлаа юм байдгүй. Яа харахгүй яг чин үнийг л хатагун шиг ячтайхан шиг хэлцдэг л дээ. Энэ дээр дуртай ч юм байдаг, дургуй ч юм байдаг тийм ээ. А яг ингээд нарийн нараа үүсгэхэд бол яг нь үнийг хэлж байгаа байхгүй. Үнийг хэлж ардсан нам ардсан намаас нэг ардын нам нь айгаал хулган шиг байгаа юм үнэн. Шагшиж чадхаа болсон. Бүгд айж байгаа. Гүн далай ганцаараа мөртлөө тэмцэл болоод байсан. Өнөөдөр тэгэхэд арцсан нам нь хэтхэн үнээр илүү байж хад ман нам нь юус арч байгаа алт чад байж хэд. Бүх юмыг үнээр хэлээд яхад яагаад танаа намыг ард түмэн дэмжиж их хурлд хүн гарахгүй байна? Юунаас шалтгаан юу вэ? Жаргал сайхан нэг дуудаа гарсан. Үндэ яг л үннийг л хэлдэг л дээ, үннийг хэлдэг. Та нар тэрэн дээр дүгнэлт хийв үү? Яагаад манаа нам даар төвний итгэлийг олж чадахгүй гэдэг юм эсвэл олцохоор нэг хар хэрцгээр сая 12-ын тодлоо өөрт чи юу болчих вэ? Ягаад ямар дүгнэлт хийвэ 12-оноос хойш өнөөдөр хүртэл? Би зөвхөр эхлээд өөрийнхөө хувийн дүгнэлт хийлээ гэсэн. Угаасаа үнэн үг хэлсэн хүнд хүн өшөөтэй. Үхэр унсанд нь хоо өшөөтэй. Тэгэхээр бид өөрөө дорны ард түмэн байна л та. Юм их алсуур тойрулж илдэг. Энэ болохгүй байна гэж хэлэх болохоор заавал одоо нэгэд болохгүй байх гэдэг утгын хэлэхдээ арслан одоо таны энэ ажил чинь нэг иймэрхүү байна уу да. Нэг ингэж харагдаад байх юм. Гих мэдчлэн тойрулж ирдэг. Агаатал номын даргын хувьд юмыг одоо тэг тойроод тал засаад ингээд хугацаа байхгүй болч тань л да. Хуарлахч байхгүй. Гэхдээ ер нь бол хугацаа гэдэг мань шүү дээ. Зөвхөн тэр хүний биологийн насны тухай биш. Энэ Монголын ард түмний хувь тавилангийн асуудал гэж. Тэгэхээр тэр юмыг одоо 25 жилийн хугацаанд бүгдийг үннийг хэлсэн л дээ. А тухайн үедээ бид нар ингээд ярихаар тэр тухайн үний чухам юу ярьж байгаа гэв юм шиг. Яаж яриад байгаа юм? Яаж гар хөлөө хөдөлгөөд байгаа юм? Нүүр амаа яагаад хэнийг айж очлоод байгаа юм? Тэр талаас нь хараад тасм. Гэхдээ Монгол хүн тэгж л хардаг байл. А харин биш ээ. Одоо л онд болчихно. Тэгэхээр юмыг ингээд шууд хэлж цаг хожил гэж байгаа. Тэгэхгүй бол хэдий болтол ингээд ам хамарт нь юм чигцэн нүтийн бооц юм шиг байгаад нөгөө нэг улс орн нь бүгд л мэдж байгаа шүү дээ. Эсвэл бид нэр юм ганц жаргал сайхан дарга эсвэл та битэр ингээд ухаантай царайлаад мэдээд байгаа та биш шүү дээ. Болохгүй байгаа бүгд мэдж байгаа. Тэгээд засахын тулд яах хэвтэй. Тэгэл дахиад худлаа ирээл тойроод ах. Аливаа асуудлыг шууд л гардан барьж авч шийдэх ёстой шүү дээ. Тэр утгаараа бол би энэ ингэж ярьж байгаа нь манай намын даргын одоо өөрийнх нь үтсэмж одоо энэ юу нь болчлоо л д. Хүнд танигдсан хэлбэр нь Сүлдөө Жириновский гэж асуу. Гэхдээ Жириновский гэж хажууда шалгалт өгнө л дээ. Жириновский бол шалгалт өгдөг гэдэг шүү дээ. Тэгэхээр тэр утгаараа бол бид бол хэлээд байна л да. Урд нь бол ойлгодоггүй байсан байна. Бас дээрээс нь бид нар ч бас нэг дарга төвтэй, бас нэг даргаа хардаг. Одоо дарга гэхээр нэг тийм бурханлаг царайтай, намптай, төрхтэй, цөөгтэй хүн харахад сүрдмээр энэ төр байх хэвээр. Дүүлж ганц үг өнөг. За тэгэл остой нэг хитэн цаг дүнгэн жийж нэг юм ярд. Гэхдээ хинч үг гэж ойлгодоггүй. Тэгэж хараа сурцсан. Инхээр ийм хөвсцэн имийг салгаж тархинаас арчиж шинэ програм суулгах гэдэг бол том ажил байна.
А гэхдээ 25 жилийн хугацаанд өөрийнхөө ажлыг сайн хийсэн. Одоо иргэд бол энэ ойлголтыг бол нэлээд сайн авцсан байна. Шир ярьж байгааг бол илүү их юуны тухай яриад байгаа. Хөгжил дэвшил юуны тухай. Бид юунд талтаад байна гэдэг талаас харъя. А одоо бол иргэд бол баталгаатай хэлэхэд иргэжлээс бол хүмүүсийн сонголт их ондоо олно. Янз янзар л ирж байна. Монгол ардын нам, Монгол ардчсан нам хоёрын айхтар хоёр нам лойрд нь нэвсэл игээл авчин л гэж бодож байна. Гэхдээ ингэж энүүгээрээ шийдэж болохгүй л ард түмний шийдвэрийг өнөөдөр ин хийдэн гэж бас өөрчлөх гэж оролдоод байгаа шиг. Гэтэл манайхан чинь чимээгүй байж байгаа нэг л өдөр эргэлт хийдэг суудж шүү дээ. Чимээгүй байж байгаа эргэлт хийнэ. Эргэлт гэдэг юм байна. Манайхан болохоор эргэлт гэдгийг болохоор би бол хувьсгал яриаггүй шүү дээ. Эргэлт. Эрсч өөрчлөлт. Хувьсгал байсан тачи яа. Хувьсгал гэдэг нь заавал хүн буудаж ялна гэсэн үг. Одоо яг хувьсгалыг бас бид бас олон янзаар ойлгоод байна л да. Хувьсгал гэдэг бол зүгээр л өөрчлөлт юм л да. Хувьсгал бол биологи. А хувьсгал бол нийгмийн л үйлчлэл. Тэгэхээр бол хувьсгал бол хөрөнгөний хувьсгал байна, соёлын хувьсгал байна. Тэр утга бүр нэг 60-70 оны үед богино хувьсны хувьсгал хүртэл гараа өцөд. Танд эрх мэдлэнэ гэдэг юм уу? Танаа намд эрх мэдлэнэ гэвэл ямар хувьсгал яруу та нар? Бид эдийн засгийн хувьсгал. Эдийн засгийн хувьсгал. Арцсан нам бол жишээ нь одоо барууны үзэлтэй нам гэж өөрөө хэлдэг тийм ээ. Одоо та ихтэй байна уу? Угүй ээ, тэгж өөрөөсөө тэд нар хэлдэг. Бид бол одоо энэ хүний эрх, эрхчлөө шодрог ясыг дэмжиж одоо Америк маягийн арчлыг Монголд байгуулаа гэдэг үзэл бодол ер нь Яга цаавал Америк маягийн эрх арчлал. Монголд бол арчлал байсан шүү дээ. Бас тодорхой. Би асуулт асуусан. Арцсан нам гэж хэлдэг. Ман нам болохоор за бид бол одоо сүүлийн үед л тэгж ярьдаг. Бараг зүүнний талын нийгмийн халамжийг нийгмээ батсан юм болно гэж ярьдаг. Жишээ нь энэ бол нэг улс төрийн чиг шугамуд бүгд найрамдах намын одоо барьдаг чиг шугам юу вэ гэдэг та бүгд найрамдах намын нарийн бичгийн дарга хувьд үзэгчтэй нэг сайн тайлбарлаад өгөөч. Бүгд найрамдах нам гэдэг бол нэг ийм үзэл бодолтой нам. Жишээ нь ногоо нам гэдэг бол одоо байгаль дэлхийг хамгаалах. Ерөөсө хамгийн гол нь байгаль дэлхий гэж ярьдаг. Тэгэхээр би жишээ ногоо намгаас зармаас гайхад хэл та хүн хөлдөөд өөх гэж бол мод тайрал түлхээс өөр арга байхгүй шүү дээ. Яах юм гээд ногоо нам бол араа өөр тайлбар хийдэг. Тэрнтэй адилхан бүгд найрамдах намын барьдаг гол чиг шугам бусад намуудаас юугаараа өөр юм бэ? За ерөнхийдөө бол бүгд найрамдах намын баримтлалыг өлөх юм бол шинжлэх ухааны хэлээр ярих юм бол баруун төв. Барууны төв юм аа. Барууны төв юм аа. За. Ерөнхийдөө бол нью либералч гэж ярьчлагддаг орчин цагт. За баруун төвийн нам болж байгаа биднийх болохоор эхлээд эхний хэлтэнд эдийн засгийн хувьсгал эдийн засгийн өөдөнд татчих. Бид иргэддээ улс орно өөдөнд татаж иргэдэд хангалуун амьдруулна л гэсэн зорилго. А нийгмийн хаал зүүнний нам болохоор ойлгомжтой шүү дээ. Эхлээд баялгийг жигд тараан бүгд өөрөө жигд байна гэд. Уулын мод хүртэл урт богн ургадаг тийм ч байгалийн зам байдаг. За яг нь нийгэм хүртэл гэтэл тийм жигд нийгмийг болохоор хараад байхад Скандинавын орнууд бол хийх гэж оролдож байна л да. А гэхдээ тэд нар тэрэн төрхийн тулд эхлээд ажил дүрнэ. Нийтийн засгийн чиг шугамаа илүү төлхөө тавьчиж өнөөдрийн төвшөнд хүрчиж тэр баялгийг жигд байрлах нь үүрж эхэлж байна шүү дээ. Бид болохоор ярд манай арчилсан таны төрөнөр дурдаад байгаа арчилсан арчилсан намыг бол би барууны нам гэж хэлэхэд их гайхдаг. Анх хүүхдээ 20 мянгаар тарахаас эхлээд ингээл зүүний бодлого гаргаад ирсэн шүү дээ. Арчилсан нам бол ямар ч үйлдэл баримтлахгүй юм. Зүгээр үнэн бол тийм тэр бол нэг тийм их олон янзын угаасаач 5-6 нам нийлсэн. Тэгээд нэг олон намыг нийлүүлээ нэг том сав дотор хийгээс ихсэрсэн юм шиг байна. Тэгээд бид нэр төөрөлдөд хайчих битгий болсон. Үнэн хэлэл яддаг бол. За тийм тэгээд одоо ганцхан юм үлдсэн тэр нь болохоор таны хэлж байгаа тэр байгаад байна л да. Арчил ардын нам гэдэг чинь Ардын нам зүүний гэдэг. А гэтэл бас нийгэмлэгөө чиглэсэн бодлого төр хаалт болт игээл байх жишээ гэж байгаа. Тэгэхээр энэ бол хоёр бол үзэл бодлын хувьд бол төлөвшөж амжаагүй гэж болгож байгаа. Эсвэл төлөвшөхийг хүсэхгүй байх. Энэ байдлыг нэг хэсэг бүлэг итгэдэд ашигтай байгаа учраас төлөвшсөн. Бид ердөө л байгуулагдсан цагаас хойш өнөөдрийг хүртэл 25 жил эдийн засгийн хувьсгал баруун төгөл ирсэн. Бид барууны үзэл баримтлалтай байна. Аж үйлдвэр эхлээд эдийн засгийн хувьд хүчрэх болох хэрэгтэй гэдэг. Гэхдээ танаа намаас дараа байгуулагдсан ИЗН гэхэл одоо энэ олон жилд маш олон удаа их хурлд хүнтэй олон гишүүд суулгаж чадсан хэд хэдэн сайдуудтай байла. Тэнийг дүгнэлт хийх хэрэгтэй. Яагаад тийм байдалд болж байгаа вэ? За энэ нь бид эднийх айхтар дүгнэж байгаа хэрэг биш л дээ. Зүгээр энэ Facebook, Twitter одоо таны ашиглаад байгаа нийгмийн сошиал тийм ээ олон нийтийн сүлжээн дээр байж шүү дээ. Би энэ үнийг зохиож яриад байгаа юм биш. Би энэ олон хүний олонхын хандлагын дагуу яриад байна л да. Энэ ямар учиртай юм гэхээр арчилсан хувьсгалын анхдагчийн дүүг ахыхын нэрээр л гэдэг хандлага
давангаа байдаг юм байна. За. Би тэрнтэй санал нэг л үүтгэ. Өөрөөр хэлбэл одоо нэг сайн хүний Монгол хүний өрөвч бас тийм бид чинь уг нь бол сүүлийн хэдэн жилэл нэг 5 цаасны хойноос хөөцөлдөөл нэг жоох юм онцгой болчиход байгаас урд нь бол та бидний баг байхад их сайхан нийгэм байсан санагдах юм. Биенийхээ төлөө явддаг. Яг өнгөрсөн юм болгон сайхан санагддаг л даа. Хэцүү муу юмын дорхно хүм мартчихдаг. Сайхан гоё биш ээ. Би өнгөрсөн системийг ярьсангүй. Хүний сэтгэлийг ярьж байна. Хүний мөс чанарыг би ярьж байна. Тэр үед хүний мөс чанар сайхан байсан шүү дээ. Үгүй ээ. Одоо бол харин тэр чанараа гээгээд байна л даа. Мөнгө л олж явал тэгэл одоо их мэдлийн авгаа. Гэтэн бас утахгүй байхаа. Авгаа хөвтөж одоо Монгол хүмүүс ингэ жоохон мөнгөтэй бол баян болчих юм болов шүү дээ. Угаасаа илгэмсэг арт юм. Би энэ хараа гээд хэлэхгүй л 25 жил хүлээсэн чинь мөнгөтэй болж чадаагүй хингэн ядуурчлаа шүү дээ. Гэ яа хөвдө буруу хүнээ бид нэр сонгосон шүү дээ. Энэ бүгдэрэг хэлж байгаа шүү дээ. Аль алийн сонгохгүй л гэж ярьж шүү дээ. Энийг би ганцаар зохиож яриад байгаа биш. Гудамжинд гараад хинэч гэсэн асуулт. 25 жил өнгөрлөө. Ардсан нийгмийг бид байгуулах гэж оролдоод одоо чухам бид нар хаана явж юу байгуулчих яваад байна. Монгол улс хаахан яваад хайшаа яваад байна. Миний ойлгож байгаагаар бид нар нэг арт капитализмыг алгасдаг нэг жихтэй хүмүүнд цагаан морьтой зураг өгдөг шүү дээ. Тэгээд тэр морьтойгоо өсөрчөөд нөгөө талдаа одоо эхлээ бид нар алгассан учраас буцаж орох гээд байна л да. Тэрүүн лүгөө одоо нүү буруу замаар шороо заяа зөөвл буруу замаар будаа тавьвал буцахтаа шороо тэн гэдэг нь болцсон. Бид нар бол ерөнхийдөө эхлэлийн цэг рүү эргээд явж шүү дээ. Энэ маягаар ингээд явхад хүмүүс янз бүрээр ярьдаг л да. Монгол сүлэх гэж байна. Монгол ингэж ягаад хятадын колони болно. Энэ хэдэн дөөрч саарл ордонд байгаа дөөрчд бол цаг нь болохоор гадагшаа гараад зохтой явчихна. Одоо баг бүх өрөнгөнд төртөлгөө Монголд байхгүй. Гадаад байгаа гэж ярьж байгаа. Та юу гэж бодчих вэ? Хаашаа. Итгэж гэнүү амьдрал сайжирна гэдэгт. Би өгт эргэлздэг. Амьдрал сайжирна гэдэгт. За. Зүгээр л энэ имшилжилтийн гэж яриад байгаа шүү дээ. Энэ үе чинь нэгдүгээр талидын тусцсан. Хоёрдугаарт одоо хүмүүс бас нэг үеийнхүүд бол ажил хөдөлмөрлө хийжээч амьдрах ёстой байна гэдэг ойлгоцсон. Хуучинтай адилхан ямар нэгэн намаа дагуулд ядрахгүй нараа дагуулд даахгүй ч гэдэг юм уу тийм ойлголт биш болчлоо шүү дээ. Уу гинэн биш үү? Та итгэж яах гин. Уу намын чин даргаг үнэн үг хэлсэн хэтэл 7 сарын 1-ний үйл явдасаар л барьж авал шоронд хөрсөн шүү дээ. Тэгэхээр жаргал сайхан худлаа юм ерөөсөө хэрэггүй шүү дээ. Гэхдээ тэгээ та тэрүүн дээр 7 сарын 1-ний үйл явцыг харин намын даргын ярьсан үннийг баталсан гэж би ойлгохгүй. Тэр олон залууч бол уучлаарай Монгол Ардын нам та нар ярьж байгаач худлаа гэж би зогссон шодж байгаа шүү. Ганцхан тэр байшингийн тэр Монгол Ардын хувьсалт намын төв байр гэсэн бичгийг хуулж авах гээд хичнээн залууч бол оцолж байгаа бичлэгс бит харсан шүү. Тэгээд тэр усо зөвхөн бичгэнд хорсож тэнч очисон гэж юу? Үгүй л дээ. Гэтэ би өөрөө асуусан. Намын даргач нь уу юу буянгийн жаргал сайхан гэдэг юм байна. Үнэн үгээсээ төлөө шоронд орсон шүү дээ. Гэхдээ тэгээд би хэлээд байна шүү дээ. Бид өнөөдрийг хүртэл буруу сонголт хийсний үр дүн энэ гарч ирж байна шүү дээ. Аливаа хувьсгалыг зөргтнүүд нь ухаантнууд сэтэд зөргтнүүд хэрэгэл ловэрчтэн завштай гэж. Тэгээд яг одоо өнөөдөр завшигчт нь л үлдсэн байна гэж та харахгүй харахгүй дээ. Уу бидэн сонгоно гэж бие лоо энэ л өөрсдөө сонгоогүй. Та бид сонгоогүй л дээ. А зүгээр олонх нэг хэсэг хууртаа сонгосон байна. А зарим нь болох би одоо баталгаа нотлогоотой хэлж чадахгүй нь л да. Зарим нь болохоор саналын хууцсыг гар хөлийнх нь хомс хуруу хомсон завсар элдэв юм хийж хагаад өөрчилсөн гэж ярьдаг. Аа зарим нь болохоор уучлаарай бид нар өрөөсөө хар машин арангцсан гэж. Тэгэхээр энэ нь болохоор зарим нь бол нотлогдсон. Энэ хоёр хар машиныг анх ашиглахынхаа өмнө эдгээр юу гэж ирсэн бэхээр сонгуулийн булхай ловер гардаг нь үнэн тул гэж яагаад хэлсэн. Аа тэгэл уулах лоорол сонгогдчихсэн биз дээ. Өөрөстөө ч гэсэн энэ хүлээл зөвшөөрч шүү дээ. Тэгсэлтэй үнэхээр лоор болсон гэдэг бол ер нь хүм болгон яриад байгаа. Хар машинаар лоор ийсэн гэдэг бол яриад байгаа батлахад хэцүү. Тэгэхээр үзэгчтэй манай өнөөдрийн дотны энэ төр нэвтрүүлэгт бүгд амьдрах намын нарийн бичгийн дарга базар архивчаагийн зөргөө оролцож байгаа. Тэгэхээр доор байгаа утсаар та бүгд шууд холбогдож бүгд нэг намын нарийн бичгийн дарга зоригоос асуух зүйлээ асууж болно. Манай нэвтрүүлэг шууд явж байгаа. Энэ нэвтрүүлэг маргааш өдөөс өмнө давтагдах болно. Тэгэхээр шууд холбогдоод та бүгд ярихдаа зургатынхаа дуг аярхан болгоод бүр мөсөн хаачихад зөвхөн утсаараа бидэнтэй яриараа зургатаасаа холдоод тэгвэл зургатын шуугаан ороод сайн сонсогдгоо 1-р 2-р зургатынхаа дуг бүр мөсөн хаагаад утсаараа яриараа гэж хэлмээр байгаа. За тэгэхээр дуудлага ирэхээр би авна.
За хэдэн залгсан байна л да. За 7 сарын 1-ний үйл явдлын дараа Монголын ард хүм айц сүйцтэй болсон. Айц сүйцтэй болсон. А за ихний зочин. За таныг байна уу? А таныг сонсож байна. Та асуултаа тавьж байна. А за орой минь. За нэг юм асууя. Энэ бүгдээрх нам одоо их Монгол одоо ямар мөрийн хөчмөртэй ямар чиг баримжаалтаа оролцох вэ? Тэгээд энэ одоо энэ а эдийн засгийн одоо эдийн засгийг одоо макро талаас нь яаж одоо өөдн босгох тийм ерөнхий одоо тийм юу төлөвлөгөө байна. А тэгээд энэ юуны одоо энэ хүмүүсийн одоо энэ одоо энэ амьдралын төвшинг одоо ямар замаар шийдэх одоо боломж хойд хөрөх вэ? Тэгээд энэ өөрсний бол барууны баруун төвийн нам гэж энэ хүн ярьлаа. Тэгээд юу арчид бол барууны нам шүү дээ. Тэгээд үзэл бодол нь бол арчилтай ойрх юм байна. Тэгэхээр зэрэг энэ одоо энэ ард иргэд рүү чиглэсэн бодлого ер нь явуулах талаар энэ ямар хөө төлөвөө зорилттой байдаг гэж хэлсэн. Аа баярлалаа. За ямар ч байсан асуулт тавьсан дээр баярлалаа. Бүгд нэг утгаа мөн ирэх 16 оны сонгуульд хуучин мөрийн хөтөлбөр дээр нэлээд хит хитэн зарчмын өөрчлөлтүүд хийж яж байгаа. Бид гэхдээ 2096 оноос хойш мөрийн хөтөлбөрүүд бол нэг онцгой ялгаагүй өнөөдөр хүрсэн юм. 1996 оны сонгууль ярьж штэ тэр тухайн үеийн мөрийн хөтөлбөрөөс өнөөдөр хүртэл онцгой өөрчлөлт гарахгүй явж ирж байгаа. За бид болохоор мөрийн хөтөлбөртөө бол ямар ч үсэн эхлээд энэ эдийн засгийн өөрийн бие даасан чадвар. Бид ярьж байгаа л дандаа л гадагшаа чиглэсэн юм хийнэ. Дотоод чиглэсэн үйлдвэр хийхээр ашиггүй гэх мэтчил олон юм ирдгэн. Тэгэхээр хийх хүнд арга нь олдно. Хийх хүнд шалтгаан олдно гэдэгтэй адилхан. Эхний ээлжинд дотоодынхаа үйлдвэрлэлийг хөлдөр нь дотоодынхаа юм хангах тэгснэрэ хөлдөр бүрэн тогтчихж гадагшаа гарах юм ярихаас биш шууд л гадагшаа гарах хэмжээний юм яриад эхлэх юм бол нэгдүгээр эдийн засгийн болоод бус талаар нь нэлээд хүндрэлтэй. А тодорхой тооны стратегийн чухал ач холбогдолтой юмнууд байж л да бараа бүтээгдэхүүнд. Тэр бараа бүтээгдэхүүн одоо жишээ нь манай хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн тийм ээ. Одоо махыг мэн авъя гэж ээ, арьс усыг мэн авъя гэж ээ. А дээрээс нь ноос нолорын бүтээгдэхүүнийг авч штэ. Дэлхийд нэр гарцсан. Эднэрийг болохоор илүү их дэмжлэг үзүүлж явуулах. А эдийн засгийг хөгжүүлэхдээ жижиг дунд үйлдвэрлэлээс илүү макро төвшөнд гэдэг нь нэлээд олон хүнд үйлдвэрлүүдэд хөгжүүлэх тал руугаа орох хэрэгтэй болж эхэлж байгаа. Тэд тэдгэрийг дагаж жижиг үйлдвэрлүүд хөлтөрө босч ирж байгаа. Одоо бид ярьдгийн кластер систем гэдэг юм л да. Одоо нэг хүнд нэг ярих юм бол монголоор ярих юм бол сүлжээ бүтцэн юм байгаа. А жишээ нь Hyundai гэж солонгосын нэрд гарсан томоохон компани гэхэд чинь 1000 компани нэгдэж Hyundai группийг үсгэж мянган компани нэгдчихэж тэр хоорондоо деталаар нь хийж нэг газар угсар тэрний зарж борлуул тээвэрлэх гих мэтчлэн гэ. Энэ системүүдийг ашиглаж байгаа. Монголчууд чадах уу? Монголд 1000 хүн битэл 10 хоорондоо нэг компани байгаа хүмүүс үлдэ хөрөнгө болоосалтаа тэгээд 10 тасраад нэг нь шоронд ороод нэг нь монголчууд чадна. Чадахын тулд зөв зохион байгуулалт баг зэргийн дэг журам хэрэгтэй. Буюу диктатор. Диктатор. Гэхдээ диктатор гэж яриад яг хоёлаа диктатор гэдэг нь арай ондоо утга дэг журам ярьж байгаа л дэг журам. А энэ үнийг болохоор хүн үнэхээр хийснийхээ хэрээр сайхан амьдрч чадах юм бол цалин амьдралд нь хангалттай хөрхөт цалиа авч ивэл тэр улсуудыг та чадахгүй гэж бодож байна. Монгол хүн тийм бол яг гадагшаа гараад энэ өмнөс Япон Солонгос болоод энэ барууны Европын орнуудад Америкт очиод илүү сайн ажиллаад хамгийн шилдэг ажилтнаа болчтой. Монгол хүн чадна. Зүгээр тэр улсууд хийснийхээ дараа өчүүхэн цайлаа авдаг амьдралд нь хүрдгүүд л бухимдаад л хийдэггүй байхгүй да. Манайх чинь бас одоо эсвэлдэж шүү дээ нэг талаараа. Түүнээс биш монгол хүний чадвар байдгаа. Тэрхтээ эрт цагаас ахуулаад өнөөдөр хүртэл ингэж айхтар хавчигдж ийж оршин тогтоол байж шүү дээ. Та бүхэн Монголын улсын иргэнгээд паспорт, иргэний үнэлгээг бичүүлтэй сууж байгаа. Энд бол ихтгэлтэй. Дээрээс нь бид зарчмын хувьд энэ эрүүл мэндийн салбарыг цоошин төвшөх гарах ёстой гэдэг ойлгосон. Одоо та ингээл хаар. Энэ хэдэн би ихтэй тэгэхэд миний найз осолд ороод би гэмтэл имлэгтэр очиж байгаа. За. Та гэмтэл имлэгт машинтаа очиод тэнд бол дандаа баярлаж юм уу эсвэл ямар нэгэн байдлаар сэтгэл ханамж тун очдоггүй л байхгүй да. Гэтэл тэнд асар их дарамттай хүн очиж явахад машин тавих цай байхгүй.
тэр зогсоол хийх болоод иргэн төрөнд нь өвчтөн зугаалах сэтгэл санаа тайвшрах ёстой газруудын хуваагаад зарцсан. Үгүй энэ захирлууд нь бүгдийн л газраа зарсан. За яг хуу захирлан зарна байх уу хин их мэдлэн зарсан байг. А тэгээд тэнд нь яваад орохоор аллал дээр анх баригдах үеийн л нөгөө хан шал цох үйлчлэгээ нь хийцүү. А тэгэхээр манах ярих нэхэр эмч сувлэгч нь муу гэж хэлж байгаа. Гүү штэ. Тэр улсууд яг хуу чадлаараа будж байгаа, угааж байгаа, цэвэрлж байгаа. Тэрэнд их сэтгэл тавьж байгаа хүн байхгүй тал байгаа хэрэг. Тэгэхээр энийг өөрчлөх хэрэгтэй. Шинэ гэмтэл имтлэг бод байх хэрэгтэй байна. За. Гэмтэл гэдэг бол гинтийн асуудал. Хүн санаа сэтгэлийн хувьд цочирж идэг, наацхан. Гэтэл бид төрөх байр чинь төрхөн зүйтэй үнэн. Гэхдээ хүн төрхөн гэдэг нь эртнээс зохицуулж идэг зүйл. Та бид гинтий гэж боддоггүй үсттэй. Гэтэл энэ яг энэ үед адилхан ингээд имлэгэн салбар. Дээрээс нь боловсруулалтын салбарыг цоошин төвшөнд гаргах. Имч багш нарын цалинг бол нэмэх хэрэгтэй. Дарга нарын цалинг хасч болно уу? Яадаг юм. Тэгээд тэр дарга их дуртай улсууд нь цөөрд юм байгаа царин. Гэхдээ ер нь онлын хувьд дарга нар цалингуч байсан. Тэртээ бүгд бид нар цалингаас илүү орлого. Гэхдээ бас тэгэж болох юм. Монгол улс нь Монгол улс хуультай бол хуультай гарын үсэг зураад таавал хуур авдаг тийм байдлыг халахын төлөө юм шиг. Хотын захирагч зөвшөөрөд байгаа үү? Хотын захирагчийн нөгөө 6 орлого. За мэдхгүй тэр болохоор тэр улсуудын өөрсдийнх Батбир маань 6 орлогчтой. 6 орлогчийн 4 нь эх орныхоо төлөө сайн дураараа цалингүй ажиллаж байгаа шүү дээ. Мэдээж тэр цаагаараа маш их юм авч байгаа л байх л та. За, би бол тийм баталгаа нотлоогүй юм ярьж чадахгүй. Гэхдээ хэрвээ огт цалингүйгээр ажиллаж байгаа бол өөр ашиг орлого байсан болоод тэр усаа тэгж ажиллаж байгаа. Энэ хол хардах үндэс болчих. Би бол тэрэнд хизээж идэхгүй. Бид нар бол цалингүйч байсан хотын орлогчийнхаа ажиллаж байгаа. Харин мэдээж тэр албан тушаалаараа л мөнгө олдог болол тэгж ин гэж би бас хардж ин л да. Би ямар мөнгө авч байгааг харсан юм биш. Гэхдээ бид ингэхэд байна л да. Энэ мөнгө төгрөгийн асуудлыг бид нар ингээд ярихаараа бас өрөвдмөр юм яриад байна шүү дээ. Дарга гэж цалингүй ажиллаа тэгээд болчихно гэж. Энэ явдлаас салах хэрэгтэй байна л да. Дарга шудраг ажиллаа шудраг цалингаа авдаг систем. Тэгж чадахгүй бол тэр нөхрийг байдаг газарт нь байлгах хэрэгтэй. Тэгээ байлгаж чадах нь л да энэ. Гэхдээ энэ өөрчлөлтийг та бид ирэх сонгуулиас харна. Байлгахдаа одоо сая зүтгээд ээсэн чи одоо өршөлтөө үйл гаргах гэдэг шүү дээ. Одоо нэг байгууллага нь за ястай нөхдүүдийг одоо бариад хориод яа гэсэн утгаар биш ямар ч байсан ицсэн усыг гаргаад шалгаад ирээгээд авилгалтаа тэмцэх газар нэлээд өдөө хүн дээр өмрөө үүсгээд одоо шалгаж байгаа. Тэгсэн жил одоо их хурлч одоо үгүй ерөөсөө энэ өршөөлийн хуулийг баталнаа гэдэг ингээд ийм турас цогцсон баахан нөхтгийг одоо өршөөн гэдэг ингээд байж байгаа их хурлын гишүүн баг 4 жилийнхаа хугацаанд хангалттай ичээ тэгээд өршөөлөө хөл болчихлоо. Шудраг хүн шудраг найцтай байдаг шүү дээ. Хулгайч л өрчмөл хулгайч л өрчмөл найцтай. А тэгэхээр найзаа аварч байгаа байхгүй юу? Их хурлынхаа. Тий. Найзаагаа аварч, а бас өөрийгөө аварч иж магадгүй нөгөө талаараа. Тэгээ би ингэ хэлээд байна л да. Хуучин торхонд шин дарс эсэгдгүй гэж. Энэ намд бол сайн залуучууд биш штэ зөндөө ордог. Тэгээ эднэр чинь нөгөө булцур булаа муухай бүхнээ заагаад өчтдөг. Тэгэхгүй бол магадгүй явдаг карьер өсдөггүй. Син дараагийн шин үе штэ. Гэхдээ тэр шин үений чинь уусагчдаг байхгүй юу да. Тэгээ тэд нар яг нөгөө урдынхаас илүүгээр сайхан идээд. Гүй харахгүй штэ. Аливаа юм чинь ингээд цааш нь боловсруулахад төгсөл болохоос ши сайжрахгүй штэ. Улам муу юм ч гэсэн төгсрүүгээ сайжирдаг штэ. Аливаа юм тийм л байдаг. Тэгэхэр тэр утгаараа бол эндээс энэ хоёр намаас ол юм хараад ойлгомжгүй. А зүгээр магадгүй 1 грамм гашилсан сүг та 1 тонн 1000 литр сүүнд авчи тусаач. Тэгэл өнгөрөөл тээ. Үгүй тэгээд. Тэгэхээр муу юмны үрчэнд өөрөө тийм муухай байхгүй. Энийг ийм үзэгчтэй энийг видео үзүүлъя. Энийг сүүлийн үед гарсан хөөрхөн бага. Ай юу нэг бид нар энэ усан өшгөө бид нар амжилт гэж өгөө.
Айн яг ингээд нэг хошин шогч юм уу эмгтэйг үнний ортой зүйл. Сэл голын гүүрэн дээр нилээд 70 саяар хийсэн гэдэг байгаа тэр усан өшгөр нэг хоноод ажиллахаа байлаад яг тэр нөхдүүдээс нь сурвалжч нар очиод асуухаар бид нар нээлттэй албаасаа хийгээгүй байгаа гэдэг хийсэн зург нь байж байгаа байхгүй тийм. Тэгэд орой хэлвэл сони хүлэр дараа нь их гарсалтай энийг бол жишээ нь 5 саяараа бий бол хийчихэл байсан гэдэг хүмүүс хэлж байгаа. За дээдл нь нэг 10 сая ч байдруу магадгүй 20 сая төгрөгөөр хийх юм ийм 70 саяар хийсэн гэдэг хэлж байгаа. Энэ бол зүгээр хотын захиргааны жижигхэн гарууд шүү дээ. Тэр томцоод биш. Хэлцээний дарга бол тэрнээс илүү үед нь одоо газрын дарга, орлогч дарга нар тэгээд хотын дарга, тэгээд их хурлын гишүүд болохоор ингээд тэр одоо тэрбумаар ярддаг болцсон. Ийм байхад таны ярьж байгаа энэ зүйл чинь над нэг л утоп юм шиг санагдаад мөрөөдөл сайхан. Ийм нөхцөлтэй хариуцлага тооцоогүй байж яхад бүгд амьдрах намын хүсэн мөрөөдөд байгаа тэр зүйл биелж чадах уу? Би өнөө маргаашийн биелэлтийг өгөх хэрэг. Энэ өөрчлөгдөнө. Альва улс орнд бас нэг ийм үе байсан юм бил. Би маргааш эсвэл 16 оны сонгуулийн дараа бид ингээд өөрчлөж чинь гэж амшил. Ер нь бол хүсэл байна. Бас тэрний төлөөч тэмцэж байгаа зүтгэж байна. Энэ үнийг та ерөөсөө би нэг сони гайхад байгаа. Би сонсч ирсэн юм л да. Номын дараач бас ярьж ирсэн. Дайны дараа Япон улсад Гайлийн орлого бүрдүүлэлт их багасч л дээ. Одоо бүр 20-30%. Магадгүй өнөөдөр Монгол байгаатай адилхан. Тэр үед нь тухайн ерөнхий сайд нь хэлсэн байна л да. Япон улсын Гайл дээр ажиллах шударга улсууд ирж, шударгаар ажиллах улсууд ирж бүртгүүлэж гэж. Тэр улсуудыг бүртгүүлээд шалгаруулж аваад нэг л өдөр сольж л дээ. Бүхэлд нь. Гэтэл төс орлого бүрдүүлэлт нь нөгөө 100%-аа даваа явцсан. А тэгэхээр иймэрхүү хувьлбарыг л та бас ярих гээд байна да. Бүр нэг хүсэл өөрчилчихье гээд. Ийм хувьлбар байхгүй хэн аргагүй шүү дээ. Бас үгүйсэхгүй байж болно. Ерөнхий сайдын зөрөгтэй бол одоо хийх зөрөгтэй шийдэмгийн бас элдв практик практикт барьцаалагдаагүй хулгай хийгээгүй тэгээд нөгөө тэмүүжингээ ярдэр төмсгдүүлээгүй бол энийг хийж чадахгүй. Та нэрэндээ таарсан зоригтой юу? За зоригтой гэдэг яа тайлбарлахаас их шалтгаалт юм болоо. Зориг гэдэг чинь зоригтой байна гэдэг чинь бас жоохон тэнэгдүү хүний л ажил юм дээ л дээ. Зоригтой байна гэдэг юм бол уг нь бол ийм учиртай юм л да. Энэ миний өгснэр болохоор миний өвөө биднэрт өгсөн байгаа. Миний ахыг баяр гэдэг. Тэгээд зориг цог гэдэг ингээд үргэлжлээд явдаг. Энэ ихтэй ямар очтой юм гэхээр тийм анхны хүүхэд учраас гэрдээ баяр баясгал авчирдаг. А хоёр дахь нь бол эцэгтэй зориг авчирдаг. Энэ бол хүсэл зориг, зориг гэж ярьдаг штеп. Тийм утгатай юм. Тэгээд цог одоо хүний цог золбоог авчирдаг гэдэг утгаараа өгсөө гэж надад ярьж ирсэн. Та аль 10 жил төгсөө? Би нийслэлийн 20 дугаар дунд сургуульд Улаанбаатар. Улаанбаатар. Ямар мэрэгчлээ? Би өөрөө геолог, хөдөө аж ахуйн товар судлаач. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн дотн энэ төр нэвтрүүлгийн зочноор бүгд найрамдах намын нарийн бичгийн дарга базар архичаагийн зоригоор оролцож байгаа. Энэ нэвтрүүлэг маргааш 11 цагийн үеэр байна, 10 цагийн үеэр давтагдана. Тэгэхээр доор байгаа утсаар бас шууд утсаар та нар асуултаа тавьж болно. А1 зочин авчи. За таныг сонсож байна. А зургийнхаа дуу аярхан бодгочод утсаараа шууд асуултаа тавихгүй юу? Ано. А таныг сонсож байна. За сонсож байна. За таахс хоёлын бас нэг асуулт авсан гэж бодчих. За. За аслан байгаас үүдэл сонгоо болоод бас устд олон жил болж байгаа олон жил явж байгаа. Хүний өвдөлт танаас л чухал асуулт гэсэн чинь асуух гэж юм яа тэгэхээр. Эхлээд манай зочноос асуулт зүгээр байна. Зочноос эхлээд асуулт зүгээр байна аа. За зочноос ч юм бол зочноос ч юм бол бүгд байрандах нам үйлдвэрлэл дээр тулгуурлагдсан нам гэж баг хангалттай хэлж боломжтой. Яг бол
жаргалхан гэдэг нь үнсэлсэн учраас энэ бол үйлдвэрлэл. Гэхдээ сая үйлдвэрлэлийн тухай ярьж байгаа хэсгүүдээр чинь хөдөө болтол энэ болгоны хийхдээ устд жаргалхан сайд үйлдвэрлэл сайд байсан ч үгүй биш дээ. Тэр үедээ хийгээгүй юм хэлээ одоо яагаад хийв гэж ярьж байгаа юм бэ? За би таны асуултын дараа хоёул нийлүүлээ. За энэ нэг асуулт. За. За Сонгоос улс төрийн болноос судлаач юу гэдэг бас одоо улс төр энэ 2016 онд хасансыг араар гэж дуусан дээр үсвэл живжив гэж дуусан дээр. Юу би сайн ойлгосонгүй юу гэнэ? Гарсан шиг архирахгүй шувуу шиг жирэхгүй гэж. Аа за. За баярлалаа. А тэгэхээр тачнаас эхлэв. За өөрөө гишүүн байсан, дээрэс нь аж үйлдвэрийн сайд байсан гэж ярьж байна л да. Үйлдвэр хөдөлгөөний сайд байсан уу? Тэгээд тухайн үедээ бүгд найрамдахнаас парламент нэг судалтай байсан. Тэр үед хангалттай үйл явцыг эхлүүлсэ гэж бид үздэг. Үйлдвэр хөдөлгөөний сайд байхдаа ч гэсэн хангалттай юм. Өнөөдрийн бидний яриад байгаа аж үйлдвэрийн парк гэдэг үгийг 2006 оноос өмнө илдэв сайд зураг юмнаас хайгаад олоорой байхгүй л дээ. Ямар ч юмд байхгүй. Монгол улсын түүхэнд юм уу яригдчих байгаагүй. Аж үйлдвэрийн парк гэдэг. Гэр нь бол социализмын үед социализмын материал техникийн бааз гэдэг утгаараа яригдчихсэн баг. За энэ нь бол парк гэдэг цогцлбор утгаараа ярьсан юм. Хоёрдугаарт аж үйлдвэрийн тухай хуулийг баталсан. Ашигт малтмалын тухай хуулийг баталсан. Энэ бол нэг хүн нэг сайдын хэмжээнд бол засгийн газар бас бүр таг кабинетараа байдаг. Дээрээс нь энэ олон хүнийг энэ олон ажлыг нэг хүн хийсэн гэдэг хангалттай. Дээрээс нь 2004-8 оны улсын хурлын сонгуул өөрөө маш их сонирхолтой, адал явдалтай байсан. Өнөөдрийнхтэй адилхан хідэн лувирчин хорндоо улгаагаа ярьж ингэж ярьдаггүй. А хин юу гэж ярих нь вэ? Жага юу гэж ярих нь вэ? Жага эднэртээ яаж тулж ийн гэж харддаг байсан. Тэгэхээр яг таны төрөний ярьдаг бид их амархан мартдаг гэдэг. Тэгэхээр эргээ бид сондог бол тухайн үеийн материалыг одоо л архивлцсан, хуучинтай адилхан төвөг архивт суужгаад баахан тоостой цаас эргүүлэхэд болцсон шүү дээ. Он сарын нэг л гараад ирдэг. Тэгэхээр тэр жаргал сайхны тухайн үед хийж байсан үйл ажиллагаа бол зөвхөн хувь хүн жаргал сайхан гэдэг хүний хийсэн ажил биш, бүгд найрамдахнаа програмын дагуу хийсэн гэж ойлгох. Хийсэн гэж ойлгох. За би дараагийн нэг зочныг авчиад төрөний хүний асуултанд хариулъя. А таныг сонсож байна. Та асуултаа тавьж болно манай зочноос. Байна уу? Бано. Таныг сонсож байна. За та шууд утасаар холбогдлоо. Асуултаа тавьж болно. За сайн байна уу? Ороо минь дүргээ. Аа ороо минь дүргээ. Ороо минь дүргээ. За. За мөрөөдөн фономын нэрийн зүндэр хүн шууд гом бай. Энэ өвчтөд бол одоо өнөөдөр хүртэл хэний нэг юм болохгүй бүгдээр нь муу байгаа. Нэг нь өгөх. Аа өнгийн жагсаан гэдэг хүн өөрөө таны сайд гэсэн ганц хүн чинь үгүй болдгоо. Нам олон хоо байсан ч тэн дотор сайн хүн байхад өөрийн дараа чимэг болгочдөг. Өлсрэ манай өлсрэ өндөр юм л байгаа. Тэр би бол яг уу ер нь бол боёгийн цагаа гэдэг хүний хөрөнгөж үүлэх ардын намс юм уу гэсэн санаа манайг бол ойлгодог. Тэгээд дэмжих хүний хүмүүс нь бас ямар байх вэ? Ерөнхийн монголчин нөгөө нэг иргэн баян бол усаа ин гэдэг үг эргэж ирсэн. Өлсрчүүдэд үнэхээр чинь бол тоо ойлгомоор байна. Зүгээр л бодлоо яриад өнгөрсөн биш. Өнөөдөр хөдөлгөөн өнөөдөр дагийн угар дээр дэндэлтээ тэр нэрээ одоо байсан нь гарч ирсэн дээ. Тэгээ бол ер нь бол бүгний цаад муулах юм би, сайлах юм би, тэр үнэч одоо өөрөд дандаа сайлах чинь улс төр Монгол байхгүй. Муу та бүгдээрээ муу юм, зөндөө байна. Кэлтэн зүг бол одоо бид нар нэг нэг амуулахаас илүү бүгний цаад сайн юу вэ? Тэгвэл өөр намын үнс сай юу вэ? Тэдний бүгд нэг үүсэл юм юм байна. Босоор нэг бич өнгөө үс. Өнгөө чи одоо Монгол ирээд уул уусаараа нэг астрагийн тослом үсэх гэж яриад байгаа. Өнгөө томлон үсэл компани гэдэг компани чинь компани ямар ихтэй байти. Ардынтаа энэ ашиг өгч болдгийг тулцтай ямар одоо татаас төлч чаддгийг тэгээд бүгд өнгөө аймаг томлон үсэл компани үзүүлж эндээс ирээд асууж байна. Өнгөө удирдлагуудаас томлон үсэл компани удирдлагуудаас асуучтал ерөөс уурхай ашигтай гэж болох талаар бол өнгөө уурхайхан болохоо бодит шиг харуулсан. Өнгөө ч удаа
Тэр яг 3 минут долгоо би тасалдаа. Тэгэхээр нэг үзэгчтэй 3-аас илүү минутын хугацаа би бас өгөхгүй байгаа. Тодорхой ёсыг нь бодоод та хариулах нь сайн хүний асуусан зүйлд. Миний ярианд би нэг айхтар улс төрийн намуудын нэг муулаг болов. Яг тэгэхээр би өөрөө улс төрийн намын бас өөрөө нэг зүтгэлтний нэг гэж ойлгодог. Тэгэхээр бид ер нь аливаа юмыг хийхдээ одоо тэр царай зүс танил тал гой ханган ярддаг ч гэдэг юм уу. Тэгээ бид одоо ярддаг шүү дээ. Хууртаж одоо ханлаа шүү дээ. Бид одоо өнөөдрийг хүртэл ярьсан яриа мөрийн хөтөлбөр дээр л би дүгнэлт хийж ярьж байгаа. Энэ хоёр намууд би ирэх аргач намуудыг ярьж байна. Би бусад намуудыг ярих хэрэгцүү боломжгүй бас арай хитэрнэ. Тэр энэ хоёр намууд өнөөдрийг хүртэл мөрийн хөтөлбөрөөр хэрэгцээ биелүүлсэн бол Монголын ард түмэн юун тэр араб, юун тэр Америк, Франц байх нь болцсон байна шүү дээ. А эд мөрийн хөтөлбөрөө биелүүлэхгүй байгаа учраас бид энд нь шүүмжилж хийлэх гэж оролдож байгаа. А түүнээс биш одоо намд нь бол бид нэрэд нэг тэр олон мянган хүний итгэл үнэмшил тийм ээ нэгдэл учраас тэрнийг бол муулах бол үндэслэлгүй байна. Мөрийн хөтөлбөрөө хуурж мэхлэж гарчаад жигтэйхэн гой мөрийн хөтөлбөрөөр гарчаад биелүүлэхгүй байгаа учраас бид тэрэнд нь хийлгэхийг шаардаж байгаа. Ажлаа хийгээч гэж. Аа, ойлголго том толгой хийхгүй шүү дээ. Хулгайч хүнийг та хулгай энэ гихтээ үүрэг болооч гэдэг 1000 км тэр хулгайч хүн зүгээр болохгүй шүү дээ. Гэхдээ мэдээж би болохоор тэр улсуудад хулгайч болцсон гэдгийг нь бид биш ард түмэн дүгнэж байна л да. Тэгэхээр тэрний хулгайч үгүй юу? Хулгайч үгүй юу гэдэг нь одоо төр орхич. Тэгэхээр бид нэг юм байна. Аливаа юм дандаа муугаар ярих юм бол муус юм бол төрдүүн нь. Тэгэхээр бас сайн талаас нарах гэж оролдлоо л доо. Сайн уулгач юу гэж арах юм уу тэгвэл одоо. Гэхдээ та энэ хойгуур энэ гэр хороолоор байж байгаа улсуудыг хулгайчтай юм уу хамдирж байгаа гэж хэлэх үү? Тэгвэл хулгайч сайн хамдирд юм бол эдгээр хулгайлаад сайн хамдирж болохгүй шүү дээ. Бас тэгж болохгүй хаа. Энэ төр засагч гэсэн сайн албаа агч нар байгаа шүү дээ. Тиймээд. А энэ улсууд бас энэ хулгайч нартай эвлэрэхгүй гэхдээ энэ хулгайчийг боль гэх юм бол олон хулгайч чи яах гэдэг юм бэ гэд тэр хүнэд дарамт учруулах учраас дуурахгүй асуух. Тэр хүнийг бас бид нэ буруутгах чадахгүй. Тэр хүн амьдрахын төлөө ажиллах юм бол айж байгаа бол бүү хий гэдэг үг байдаг шүү дээ. Уу харин тэгээд аливаа юм чинь уайгүй улсууд улс төр болоод энэ төр юмд улс төрд гарчаад тэрүүгээрээ дамжуул төрийн албар руу уайгүйчүүдийг чирж оруулсныгаа. А чадалтай ухаантай улсууд нь нэг хэсэг нь тэр үнд нь шахагдаад гарчихсан. А нөгөөдүүл нь бол тэр шахагдсан хүмүүсийн хувь тавиланг над дээр давтагдах вэ гэж тэр хүн гэр бүлээ тэжээх гэсэн үүрэгтэй тэжээх гэсэн. Тийм учраас тэнд чи ажил дээр байхын тулд бас эвлэрч байгаа тал бий. Гэхдээ зөв удирдлага, зөв бодлого бариад ирэхийн цаг тэр ус шударгаар ажиллана шүү дээ. Энэ бол ерөөсөө би энд өгт эргэлздэг. За, дараагийн зочныг авчлаа. Та шууд утсаар холбогдлоо. Асуултаа тавьж болно. Аа, за наад зун чин. Та зургийнхаа дуу аярхан бодсоо. Хулгайч нар гэр оолоо хотын гэр оолоо гэж байгаа хүмүүс хулгайч гэж ярьлаа. За тэгээд наад чинь гэн хулгайч гэдэг чинь бол улс төр өөртөө Монгол их орноо худалдаад байж байгаа хүмүүс наад хүмүүс ч байгаа шүү дээ. Та миний яриаг үнс сонссог үү л дээ. Наад буянгийн жахаа артистын нам өгдөг гэдэг нь 10 хэдэн жил Монголын улс төрт гарч ирээд хулгайгээ Монгол төрийг худалдаад байж хүмүүс явж байгаа шүү дээ. Боингийн жагаад гэхэд одоо наад түмнийс намын өнгөртл засгийн газрыг барьцаа тавиад фонд барьцаа тавиад ажиллаж байсан юм аа. А тэгвэл тэгээд боингийн жагаа наад түмний чинь гаргаад ирсэн юм чинь наад түмний чинь бас тэр зурчин замаараа гараад ирсэн. Сая яг өөрийнх нь ярьж байгаа. Тэр талаар нь хариулт авъя. Тэг.
За гэр хорооллынхныг би бол хулгайч гэж бол хэлээгүй. Энэ хүн их буруу яриад байгаа шиг. Буруу ойлголттой байгаа шиг. Аа, хоёлаа ардсан нийгэмд байгаа юм чи хамаагүй санаа оногоо ярина шүү дээ. Бас яг хүний яриаг би төрөө ярьсан шүү дээ. Юу ярих нь? Аливаа өгүүлбэрийг үүсээд сонсоод тэгснээрээ юуны тухай ярьж байгаа гэдэг цогцоор нь ойлгохгүйгээр юм эхлэнгүүтэл бид төр хулгайчин тухай ярин гот аа намайг хулгайч чинь санаж болохгүй л дээ. За, Жаргал сайхан гэдэг хүн засгийн газрын баталгаа гаргуулад гаднаас мөнгө оруулж ирсэн гэж юм л да. Тэгээд тэр орж ирсэн мөнгө нь үйлдвэр болсон бит. Тэгээд тэрнийхээ тэр хүн төлцсөн байх юм. Өнөөдөр. Төлөөгөөсөн бол одоо сууж байна. Өнөөдөр суухаар гарахгүй болох байх л да. Эсвэл хураалгацсан ч. Хураалгацсан ч гэдэг юм тийх байсан байх. Тэгэхээр тэр хүн өөрийнхөө авиас билгээр бас бизнесийн ухаанаар гаднаас мөнгө олж л дээ. Тэр мөнгийг үйлдвэр болгоцсон байна. Ганцхан энэ ноолрын үйлдвэрээс гадна ноолрын чинь сүлждэг, ээрдэг, авгаадаг, ангилдаг гэдэг их олон цуврал үйлдвэрүүд байдаг. Энэ гурваас дөрвөн үйлдвэр байна. Дээрээс нь та бидний одоо гайхаал магтаал байгаа энэ эрдэнтийн зэс юм. Эрдэмин гээд катодын зэс үйлдвэрөөс тэрэмдээс хөрөнгө оруулж ирсэн байдаг. Тэгээ тэрнийх үр дүн өнөөдөр гарч шүү дээ. А ингэснээр хичнээн хүн ажилтай байж гэн бас улсад тодорхой хэмжээний орлого оруулж гэн. Гэхдээ нийгэмд ер нь аливаа улс хөрөнд яг тэр улс хөрнийг авч явдаг оюуны толгой хүмүүс байдаг. Бизнесийг авч явдаг хүмүүс байдаг. Тэр хүмүүсө бүгдийн 37 оныхтай адилхан толгойг авдаг юм уу? Цааш нь харуулчих юм бол Монгол ус хөгжихгүй гэдэгтээ би бол 100% санал нэг. Монголд од жаргал хэрэгтэй үл хэрэгтэй л бах. Тэр үний хэмжээний бизнесийн ухаан бол жирийн 1000 хүнийг цуглуулснаас илүү ухаан байгаа. Уингийн жагаа байдаг юм уу? Нямт тайширч гэдэг юм уу? Өгд байгаа. Ганцхан хүмүүс одоо яагаад энэ хүмүүс дургу болцсон гэхээр өөрсдийнх нь амьдрал ядуураад байдаг. Энд нэг хэдэн хүн баяжаад байна гэл Монгол хүн ч одоо тийм. Тэр нарийн цаад учрыг өдөч хүн болгон мэдгэчгүй, мэдэрч шаардлага байхгүй. Нэг хэсэг нь бүр хагартлаа байж, нэг хэсэг нь үгүйгүй ядуу болоод байна гэдэгт л асуудал юм болов хаана. Хагартлаа байжсан усуудын хоёр ангилж харсан тэр. Бас аа. Аа тийм. Үнэхээр хөдөлмөр хөдөлмөр өөр юм уу? Эсвэл төрөөс төрсөн тэр юм та. Тэгээд үгүй одож хуучрын гоан цэг мөртлөө бидний насандаа үзег зурагт радио сонин сэтгүүлийн хуудсан сардаг юм хэрэглээд байгаа юм. Би бол тал ангууг мөртлөө гэж хэл. Надад бол тал ангууч байхгүй болохоор би зоригтой дугаар. Тал анг та бол бас тал ангуу яриад байна л да. Яг үнэндээ түүхч байхгүй. Надад болохоор Улаанбаатар хотод миний нэр дээр эзэмшлийн 1 м квадрат байхгүй. Газар байхгүй. Би эзэмшлийн газар ярьж шít. Би Улаанбаатар төрж өссөн. Миний эцэг бас Улаанбаатар. Гэхдээ би надад тийм байхгүй. Хаан ч чад асууж. Гэхдээ би ахトゥу дээр авч өгчөд бас тэгж ин нуугаад байгаа бол бас байхгүй. Аа тэгэхээр хулгай гэдэг бол арай ондоо баха. Аа дээрээс нь тэр баяжчаад байгаа улсуудаа бас ялгаж салгаж харсан дэр баг. Тэр үнэ. За дараагийн зочныг авлаа. Та шууд утсаар холбогдлоо. Зургийн хадууг айрхан болгочоод асуултаа тавихгүй юу? Аа тасарчлаа. За дараагийн зочныг авлаа. За таны сонсож байна та асуултаа тавиарай. Вэно. А таныг сонсож байна. А тавэн бүхтэн старын ламай зэрэг мэд үг. За баярлалаа. Та зургтийнхаа дуу бүр мөсөн хаачхад утсаар ярихгүй зөвхөн бидэнтэй. А за за за. Аа та хүүхд таны нэрийг бол Арслангуу гэдэг үү? Тийм ээ. Аа та сөрөнг нэр дэвсч явж байсан юм баг Тархуул аймагт. Аа дэвсчээсэн, дэвсчээсэн. Хоёр удаа дэвссэн. 8 он 12. Та манай зочноос асуул зүгээр ээ. Өнөөдрийн зочин маань бүгд нарийн намын нарийн бичгийн дараа зоргоо байгаа. А тэгэхээр түрүүн нэг хүн нөгөө өмнөгөөс ярьсан гэдэг хүн хэл ярьсан дээр би бас дугаа сууж болохгүй байна. Манай таван толгой бол сайхан байна, ховцоогоо тараагаад мөнгөө өгөө сайхан байна гэж ярьдаг юм. Би бол яг эсрэгээр нь харж байгаа. Таван толгой, баг таван толгой дээр тэр баг таван толгой бол 66 онд ашиглалтанд орсон өмнөговын ард түмний хөрөнгө байсан юм. Одоо баг Монголын ард түмний хөрөнгө гэхдээ өмнөговчүүдэнд ашиглаж байсан тэр зүйлийг Ачнаан Батэрдэн гэдэг хүн янз бүрийн хуулийн зорхоо хэрглэж хагаад бараг 100% өрөнд болгоцсон шүү дээ. Тэгэ
одоо сайхан байна гэж ярьж байгааг би ойлгохгүй байна. Уул нь тэр Батэрдэн гэдэг хүнд очих ёстой, тэр их баялаг уул нь өмнө говийн ард түмэн дээр хувцаагаар очих ёстой гэж би бодож байгаа. Тэгэхээр би тэр үнтэй санал нэгтэй биш байгаа. Би түрүү өөрөөс чи яагаад тэгж асуусан гэхээр зоригтой юу гэж. Би нэг 2005 онд ганцхан удаа 25 дугаар сувг телевизээр нэг 15 минут ярих боломж олцсон Баатар хоёртай. Надад тэрнээс хойш 25-аар гаргаагүй. 25 гэдэг бол тухайн үед бол Монгол Ардын Хувьсгалт намын телевиз байлаа шүү дээ. Цаад эзэн болт одоо баг үнд байсан болт орч гэж ярьдаг. Тэгээ ганц тэр боломжоор би ингэж хэлсэн байхгүй юу. Хэрв би 2006 онд юм байна. Хэрв би сонон бэлийн орон батлан хамгаалахын яамны сайд байсансан бол Монгол цэргийн эргэлт хийх байх байсан гэж хэлсэн. Тайландд гарсан шиг цэргийн эргэлт хийх байх байсан. Тайландд 2005 онд эзэн хааныхаа зөвшөөрөлтөөр цэргийнхэн хөдлөөд нэгч бууд уургалгуугаар засгийн газраа огцруулж ийсэн. Тань тэгж хэлэх зориг бий юу? Хэлж чадах уу та? Боломж байгаа юу? Магадгүй сайд нь байсан юм бол та амир хүзүүл дуурах уу батлан хамгаалахын сайд байсан юм бол. Гэхдээ та хүний хайгны фуруу явж илтээ. Нэгдүгээрт батлан хамгаалахын сайд хийчих. Дэлхийн төвхөнд цэрэг эрхэлт хийж байгаагүй юм. Тэр өөрөө кабинетийн гишүүн. Тэр хөвөлөн хуваагчдын нэг. Африкт бол төрүүч нар хийдэг шүү дээ. Ер нь төрүүч болон хурамдаа хошууч дэслэгч нар хийдэг. Тэгэхээр батлан хамгаалах яамны сайд нь байгаад гэх юм бол би одоо бас тэр бүрэлдэхүүнд багтчаад бодлогын хэрэгжүүлж бол чадахгүй. Энэ бол засгийн газрын кабинетийн бүтцийн хувьд. А зүгээр хэрвээ надад ич эрх мэдэл байдаг бол энийг өөрчлөхийн тулд надаас шалтгаалж бүхнийг хийч чадна. Хүмүүс одоо хэлж байна. Энэ лоуэрчд одоо зүгээр сонгуулаар унаад өгөхгүй гэж. Төрөвний хүн надаас асуусан би одоо хариулъя л да. Та дараа жил одоо юу гэлээ шуу шиг жирэхгүй яах шиг яах үлээ. Тэгэхээр би бол телевизээр баг ярих болгомдоо хэлдэг. Би далд хүртлээ биш, далд ортлоо үгүй хэлнэ. Надад айх юм байхгүй. Итсэн уус юм байхгүй. Тал дангуйч явах болохоор надад айх юм байхгүй гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ лоуэрчдийг гээд одоо саарл орднор л дүүрэн лоуэрчд байна. Өнөөдөр та бүхэн яриан дээр гарч ирээд байна л да. Хэрвээ надаас иргэн зоригоог өгд асуусан бол би өөрөө хариулт өгнө. Би улс төрийн намын нарийн бичгийн даргаын хувьд энэ Монгол улсын хуульд заагдсан бид бол эрхцөөт төрийн иргэд. Монгол улсын хууль заасны дагуу, улс төрийн намын хууль заасны дагуу үйл ажиллагаа явуул түнд заагдсан мөн Монгол улсын үндсэн хуульд заагдсан үндэсний ив нэгдэл, Монголсын бүрэн бүтэн байдал энэний төлөө санаа тавьж ярина. А түүнээс биш би цэргийн эргэлт болоод нийгмийг өөрчлөх хувьсгалын асуудал ярьж байгаа. Та зэвсэг тэмцэл ерөнхийдөө ярьдаг шүү дээ. Цэргийн эргэлт гэдэг нь бас нэг ёсондоо буутаа улсууд нөгөөдүүлдэг хүчээр тулгын хүлээлт энэ бол Монгол улсын иргэн хүн шүү дээ. Үндсэн хуульд заасан. Яг энэ бол байж болно. Гэхдээ би өөрөө үзэл бодлыг л хэлсэн. Тэрнээс би хэн нэгнийг урайлан дуудаад танаас тэгж чадахгүй л гэж асуусан. Тэгэхээр энэ болохоор би танд хэлээд байна л да. Нэг бол намын нарийн бичгийн хувьд бол би чадахгүй гэж хэлнэ. Энэ бол миний болон намын үндсэн зарчим. А би хэрвээ түрүүн миний хэлсэн бол иргэн зоригоог хэвд асуусан бол миний хувьд Монгол улсын сайн сайхны төлөө. Монгол улс гэдэгтээ хин нэгэн зүгээр улс гэж хий юм дээр биш. Энэ улс дотор ч би, миний эцэг их, миний ах дүүс, миний үр хүүхэд байгаа учраас тэр улсуудын зовлон бас миний зовлон учраас би Монгол улс гэж яриад байгаа юм л да. Тэрний өөрчлөлийн төлөө би өөрөөсөө шалхах бүхнийг хийж чадах байсан гэж. За дараагийн зочныг авъя. Та зурагт тасарчлаа. Тэгэхээр үзэгчтэй шууд утсаар холбогдохдоо зурагтынхаа дуу бүр мөсөн хаагаад утсаараа бидэнтэй яриараа. Ягаад гэвэл бидний энд ярьж байгаа зүйл зурагт ч очихдоо 10 секундын дараа очдог болохоор. За дараагийн зочныг авлаа. Таныг сонсож байна. Байна уу? Байна байна. За таныг сонсож байна. Та яриараа. Баруу тэ хатуу багс. Та яраароо. Таныг сонсож байна. Үчи хүчтэй баг нөөчл гэж яриад байх юм. За. Ойлгож байна уу? Ярь та асуултаа тавь тав. Замда нөөч гэж нэрлүүл хийдэг хүн гэж юм. Ямар юм байдг вэ наа? За. Замда нөөч гэж нэрлүүл хийдэг хүн. Наад хайцуудсан сууж байгаа хүн чинь болсон үуч болж таарах гэж байна. Энэ хүн саард ордон суудгүй.
надад ч гэсэн. Гүнчи найз хүнийгээ дөөгч болгож харуулаад байх юм. За та асуултаа тавьж болно, хэлж болно, би хүлээхэд жоохон хэцүүээр хайрын цаг яваад байна. Наад жаата тасчих шиг боллоо одоо. Тэгэхээр өөрчлөл хоёла болно болохгүй гэж ярьсан. Нэг одоо би нэвтрүүлэг болгоомж хуу ярьдаг л да. Нэг суу тухайд нь далай лам нь хэллүү инжирэг анжи хэллүү хэлсэн байдаг. Энэ дэлхий дээрх байгалийн баялаг хэмжээтэй. Нэг өдөр л дуусна. Харин хүний шунал дуусахгүй гэж. Өөрөөр хэлбэл энэ бидний хүссэн мөрөөдөд байгаа энэ ардсын нийгэм цаашдаа явуургүй маа гэдгийг баталгаа тэр. Ардсын нийгмийн үндсэн зарчим нь чадчих байгаа бол хагартлаа байж бараг чадахгүй бол хохно ээ. Тэгээд улсын асрамжинд байдгийн тэтгэмж аваа суулжаа гэсэн энэ зарчим байгаа шүү дээ энэ ардсын нийгэм. Гэтэл хэдхэн хоногийн өмнө Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч байсан Джеймс Картер хэлсэн. Америк нэгдсэн улсад ардчил бах болсон. Бүр яг үхсэн гэж хэлсэн. Үхсэн, died гэдэг. Одоо Америк нэгдсэн улс олигархчсан нийгэм рүү явж байна гэсэн. Олигархчсан нийгэм гэдэг маань төр эдийн засгийн төр улс төрийн болоод эдийн засгийн бүх эрх мэдлийг атгацсан хэдхэн хүн тэр нийгмийг удирдах болчлоо. Тэр ардчил гэв юу? Одоо хүмүүс хүн болгон сайн дураараа одоо сандаа өгөөд нэг хүнийг шударгаар сонгодог тэр зарчим Америкт байхгүй болчлоо гэж ярьж байна. Та энэ талаар юу гэж бодож байна? Харин та юу гэж бодож байна? Би юу гэж бодож байна гэхээр Америкт үнэхээр тийм байгаа. Америкт ардчил гэдэг зүйл бодит утгаар бидний тэр 90 онд залуучуудын хүсэн мөрөөдсөн тэр утгаар хизээч байгаагүй. А тэр ардчил гэдэг зүйл хаана байсан бэ гэвэл одоо би олон л ярьдаг да. Бенилюксийн хэдэн орнуудад, Скандинавын хэдэн орнуудад харьцангуй байсан. Тийм болохоор тэр Европын дээр хэдэн орнд бол бараг бидний нэгэ хүсэн мөрөөдөд байгаа социалист нийгэм бол байж байгаа байхгүй юу. Тэнд супер баячууд бол маш ховор шүү дээ. Шведийн супер баян л Аба гэдэг байсан байхгүй. Тэгээд Швед ерөнхийсэд хэлжсэн шүү дээ. Швед бас хоёр ширхэг Аба группта болчих юм бол хүмүүс ажил хийх шаардлагагүй байна гэж тэ орсон орлогоор тэнтэй адилхан тэр орнууд өнөөдөр Монголд байдал яг Америк маяг руу яваад байна. Нэг өдөр нийгмийн төсрэлт болоход бэлэн болоод байна. Саяхан хүн их эмзэглэж явах шиг байна. Саарл ордонд лойерчд гэж. Байгаа зөндөө байгаа. Би айхгүй хэлж байна. Тэ маш олон байгаа. Хэн нэмбэ гэдгийг төртөдргөө хэзээ нэгэн цагт шүүх Монголын тэр хуулийн байгуулах тогтоож таараа. Бүгд биш 76 дотор шудраг хүн бас байгаа ойлгомжтой. Яагаад би тэгж хэлж байна гэхээр энэ 25 жилд нэг лангуу ажилуулж үзээгүй, нэг удаа гахаа өөрч үзээгүй, нэг удаа Германаас машин зөөж үзээгүй, нэг 8 нэрийн бараа түүц ажилуулж үзээгүй нөхдүүд тэр унтан болчоод явж гээ. Өнөөдөр тэр нөхдүүд өдрийн ярьж байгаа хоорондоо ярьдаг үнийн дүн бол сая төгрөг гэдгээр ярьдаггүй шүү дээ. Тэрбумаар ярьдаг. За би тэрийг зараа тэрбумыг олчлоо. Инглээ гэд ярьж гээ, тийм ээ. Одоо зөвхөн энэ 12 онд л одоо хотын мэр болж исэн Батүулийн хөөхтөлт одоо тэрбумаар яриад эхэлсэн. Батүур хожуу гарч ирсэн олигарх штэ. Тэгтэл одоо тэрбумаар яриад эхэлсэн байна. Тэгээд тэр 25 жил тэр өмтөн болсон нөхдүүд бол тэн дотор дөрөвний манай зочны хэлдгээр мөнгөтэй улсыг хоёр хуваалгуу явах. Өдрийн 18 цаг ажиллаад нойр хоолгүй ажиллаж яагаад өстэй эр хүний 13 мэгтэр дахиад 3-ыг нэмж яагаад гэдэг юм уу хөрөнгөө босгосон хүмүүс нэг хэсэг байхад юу ч хийхгүй 25 жил ордон дотор суугаад цагаан захтаа төрийн албан хаагч гээд сайлан авчгаад өнөөдөр тэр өмтөн болцсон хэдэн 10 тэрбумын хөрөнгөтэй луурчд зөндөө байгаа. Би энийг луурчд гэж хэлий. Тэр хүмүүсийг үнэхээр шалгах юм бол буянгийн жагатай адилхан би тэдэн оны тэдэн сард тэдэн төгрөгийг татвар төлсөн гэд хэлж чадахгүй шүү дээ. Үнэн үү? Тэр мэдээ тахилан хол доо. Тэгэд түрнээс хойш буянгийн жага гэж яриад байна л да. Олон нийтэд танигдсан дарна. Тэр бүгд нэгдэх намын даргаид чинь базар садын жаргалсан. Базар садын жаргал жаахан яагаад хүн Монгол хүн болгон буян компани. Тэгэхээр яг хөө би буян компаниар мэдэж авах болт тох хэрвээ тийм бол та аж ахуй нэгжийн нэвтрүүлэг ихтэй бол буянгийн жага гарна явж ирэх болох байх л да. Тэгэхээр би эх хөш нэг бүгд нэгдэх намын нарийн бичгийн үед хэлэхэд хариуцлагатайгаар мэдгэдэгэд бүгд нэгдэх намын даргаыг базар садын жаргалсан гэдэг юм байгаа юм. Тэгээ яг хөө тэр хүн үйлдвэрлэл эрхэлсэн нь буруу гэж би бодохгүй юм л да.
тэгснээрээ хүнд бас хадлагдаж болохгүй байх. Бидний бүгдөө тийм боломж, баян амьдрах боломж олдох юм бол бүгдээр баярлалаа төрлөө зүтгэх нь. Мэдээж. Гэхдээ нэг юм л бид ойлгох ёстой. Бид эхлээд хөдөлмөрлөх ёстой. Хөдөлмөрлөхийн тулд сэтгэх ёстой. Хөдөлмөрлөх сэтгэх ёстой шүү дээ. Өдөржингөө ажил хийгээд 300 мянга 400 мянган төгрөний цалин авахар чи өнөөгийн энэ үн ханшны үед яаж амжих вэ? Гэхдээ хэлээд нь шүү дээ. Бид капитализм гэж нэг юм байгуулчихад байна шүү дээ. Яг үнэндээ цаадад бид нэр болохоор хүнлэг ардчилсан нийгэм гэдэг их гой нэр өгсөн. Үндэ зэрлэг капитализм байгаад. Аа гэхдээ бид нар бол капитализм руу орчихсон. Гэхдээ капитализмыг бид социалист аргаар удирдах гэдэг нь шүү дээ ойлгож байна уу? Капитализмыг социалист. Аливаа ямыг бүгдийг төвлөрүүл, тэрний дахиад хөөхтөд нь, хөгшсөдөд нь тэгэл ингээд тараана. Одоо удахгүй өвөл болох гэж чинь хүмүүсэнд даарах гэж чинь хөлдөн нэг нэг оймс угглая гэх нь байна л да. Нэг юм аягаар. Гэхдээ тэр хүн дулаа өмсөө аваад өгөх нөхцөлийг бүрдүүлж өгсөд байхгүй. Тэгэх юм бол тэр хүн та өтерөөс гоохгүйгээр аваад өмсөж гинөө. Яг үнэ. За дараагийн зочин авлаа. Байна уу? Байна уу? За та шууд утсаар холбогдлоо. Та асуултаа шууд тавьж болно. За би 4-5 болох хэрэг гэж байна. За. За. За би өөрт бүгд нар гэж болох нь одоо л ер нь хэцүү үгэн байж боддог болсоо. Одоо нэг энэ гад төсөн 25 жил ICM-ийг авчирсан нь одоо бүгдлэрээ ингээд цааш нь хөгжүүлэх ёстой болбол энэ 25 жил үргэлжлүүлсэн болж босгоо байг өөрөө өөртөө хангах боломж байх юм гэдэг харилцаа боддог. Тэгэхэд одоо өнөөдөр хар хэдэн 25 жил ажиллаад суугаа зөвл баяжид ирсэн утга гэж байж. Тэгэхэд чарлахан гэдэг бол сонгох. Өөрөө кичнээ олон хүн төжигээд гэр дүгэлдүүлээд төлөө ингэж явж байгаа. Одоо уул нэг сонгогдох гараад нэг гараад зээд хийх юм хийгээд ингэж явчих. Насан ч болж, хугацаач болж. Одоо би ингэж гэсэн юм байна. Залхсаар. Гэхдээ ана одоо өндөрч байгаа гэдэг нь жагаад бодлохоор буруудаар сэтгэхийн шударга ингээд эхлээд явсан чинь наад хөвч хөвч чинь ашигласан байхгүй юу? Шударга хүний үгийг хүн сонсдоггүй. Тэр хөдлөж тийм сонгууль дээр очиж яаж өвөлдөн дуурж сонгочихчаад маргааш дараа болоод ирдэг байхгүй юу? Тэр 25 жил бол байхгүй юу? А тийм хүн муу муухай хэлүүлээд үлдэлтэй гэж хэлэх юм бол аваа явчих юм. Улс орныг аваа явчих боломж энэ үл байгаад бид шударга ер нь тэгэл шударга хатуу үг айлзуу болсон айлзуу хүнд ашиг тусаал өгдөг л байхгүй. Одоо би үгийг сонсоод нэг сонгоод тэгээд энэ цааш яаж амьдрах, яаж ажил хийх, сурах энэ тэгээд явахгүй. Сайхан одоо яриад бодож тэтгэв үг бидний бүгд хүмүүсээр бог цараа 25 жил болчих. Одоо амаа яриад тэгээд тулгаач юм дээрээ ингээд сөх ямар хийх вэ? Манай хамтан бол зүгээр үнэн ингэ тодтой ус. Тэгэхээр бол үнгүүний дургу, залхуухан дургу, үнэш. Одоо ялгаа ямар нэг улсын хөгжил бол тийм жоохон хатуу ширүүн хувь шударга талын хүн барьчих хөгждөг болохоос шийдэл шигийн нэг ус гатчих. За их хоёр голлаа. Замын дор зэдр бол бүгд хутлаа. За ачлан амгаарлаа хардаа үзлэх хутлаа. Одоо тун одоо ойлгох цаг болсон уу? Одоо наад ойлж байгаа болсоо чи бүгд нэг бүлт нийгмийн ингэж хаваалсан юм болчихсон. Хот цулгаж байгаа талын хамаатан саадаг үйлсгэл гэр бүл гэдэг өөр том юм уу? Нийгмийн том хэсэг юм би болчихлоо. Одоо идэл чи хам. За 3 минут 2 секунд болоод тасалчлаа. Та хариулах уу? За энэ уг нь бол би өнөөдөр улс орны нийгэм эдийн засгийн байдлын талаар нэлээх ярил зүгээр юм болов уу гэж бодож ирсэн маа тэгээд асуулт өөрөө ингэ таарат байна. Ер нь анзаарэгдэж байна. Бид сая баруун аймагуудаар явсан. Баруун тав аймаг гэж бид ярьдаг. Ховд, Баяуулгын, Ус, Говьалтай, Завхан, Хөвсгөл, Архангай, Өвөрхангай аймагуудаар сая ажиллаад ирлээ бид. Номын удирдах зөвлөл бүрэн мөрөлд хүмүүрээ тэний хугацаанд ажиллаад ирлээ. Иргэдтэй бас уулзлаа. Юу хүсээд ийн ард эрдэнэтэй амьдралтай ярилаа. Орон нутгад юу болоод байгааг ярьж байна. Тэгээ хүмүүсийн яриа ер нь
арай ондоо. Ондоо гэдэг нь бол бас ямрыг бол биднийх ондоо дүгнэл бас хүмүүс арай ондоогоор дүгнэн. 12 оныхоос өөр болж юу? 12 оноос тис ондоо болсон бит. Тэр улсууд сэтгэхэн ондоо болж. Би одоо санаж байна бид бүгд нэг нам хэрвээ бид зөв яваад мөнгөтэй болчвол энэ гадны дотны том компаниуд бүгд өөрсдийнхөө бараа бүтээгдэхүүнийг энд авчирад овоолоод бид зүгээр л автгал ажил хийх гэсэн. Яг энэ бол өөрө би хэрэгжээд бид бас хэдэн хугацаанд айл болгон гадна унаатай. Малчин айл хэд ч нэг тус жижиг дэрэг нэг портертай байх ч шээд. Бүгдөөрөө эхнээс чийч хамаарлыгээр цахилгаантай мэдээлэлтэй. Тэгээ энэ усууд ийм боломжтой болцсон байна л да. Тэгээд ирэхээр хүмүүс юмыг өөрөөр харж эхэлж байна. Урд нь бол зөвхөн Монголын үндэсний телевиз болон цензурлагдсан нэг глобалит орцсон нэг 5 суугаас мэдээлэл авдаг гэсэн бол 40-50 сууг цац чинь тэндээс өөрөө хүсснээр өөртөө таалагдсанаар нь сонголт хийж мэдээлэл авч шүү дээ. Онд олцсон. Шин мэдрэлөө бол орон нутгаас маш их утсан тийм шүү. Маш тийм. Тэгээд ер нь бол ингээд өөрчлөх юм хийх гэдэг юм л да. Тэгэхээр бидний ярьсан бол биелэгдсэн. Та бүхэн санаж байна уу? Төрийн албан хаагчийн цалин 300 доллар төргөн гэж бүгд нэр тохно маам санаачилж ирсэн. Тэгэхээр та нар залж гин гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр та их олон хүмүүс ёстой дэми юм солиор жиний жаргал сайхан уур чин халуураад босоод ирч гэж. Одоо 300 доллар чинь 300 доллар бол хүн захын хүн авдаг боллоо шүү дээ. За тэгээд дээрээс нь санаж байна уу? Бид хүүхдүүд эцэг эхчүүд нь ажил дээр очиод өдийн цайгаа идэж уучаад идэв юм. Өөр хийдэг хүүхдүүд чинь сургуулаа тараад гэртээ харцаа хатсан талхаас өөр мэдхгүй байх гэж байгаа. Хүүхдийн өдийн хоолны хөтөлбөр гэж явж ирсэн. А тэгвэл одоо өдийн цайгаа хөтөлбөр явж байна уу? Явж байгаа. За тэгэл аж үйлдвэрийн паркуудын асуудал ирж байна. За энэ дэд бүтцийн асуудал нь 2006 онд бүгд нэг намын дарга улсын хурлын гисэн жаргал сайхан Монгол улсыг хөгжүүлэх зөвхөн 5 төсөл гэж үндсэн төсөл хөтөлбөрийг гаргасан. Тэр хөтөлбөр өнөөдөр энэ 5 толгой оюут толгой болоод өргөн цариг, нарийн цэрэг гэдэг яригдаад штеп. Баруун зүүн тийш гарна гэх мэтчлэн аж үйлдвэрийн парк гэх мэтчлэн ингээд бидний хийсэн ярьсан дээрээс нь бас нүүрсийг шингэрүүлээд түүнээсээ хий гаргаад шингэрүүлээд нүүрснээс нефть бүтээгдэхүүн гаргая гэж ярьж байсан. Энэ босхныг бид нэ одоо энийг захын хүн болгон амтай болгон ярьдаг. Хэрвээ та бүхэн санаж байгаа бол миний ч гэсэн материал дээр байж байгаа. 2004 онд бидний дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр Монгол хүн, Монгол хүний төлөө гэж үйдэл. Та бүхэн санаж байгаа нэг цэнхэр авцтай жаргал сайхан даргаын зурагтай та сэтгүүлүүд тарж ирсэн. За тэр сэтгүүл байдаг бол би бас тэр нэг дараа мэтрүүлэр үзүүлж болж байна байхгүй бол. А тэрэн дээр байсан мөрийн хөтөлбөрийг 2010 онд 12 онд 8 жилийн дараа Монгол арчилсан нам Монгол хүн гэд Монгол хүний төлөө гэд мөрийн хөтөлбөрт ашиглацсан байж байгаа хэрэг. А гэхдээ эртдээ дэржсэн шүү дээ жаргалсан дараа. Энэ улсууд урдаас нь хийх ёстой юм хойноос нь ошоод байдаг байхгүй. Яг тэр үр дүнг ажил хөтөлмөр хийж үзээгүй улсууд маань аливаа ямиг хялбар бүтдэг гэж ойлгоод тэгээд хурдан үр дүн гаргах гэж оролддог. А бид нар гэхдээ суурнаас нь ахуулаад зөв өрснөөрөө энэ үр дүн гарах юма гэдэг төлөвлөгөө гаргах цаадтай тэл нэг улсууд маань үр дүн гэдэг ганцхан хэсэг нь гаргаж ирээд тэрнийг эргүүлж үзээд аа энийг хийгээд хийчихэж байгаа хгүй. Гэтэл суур байхгүй ч. Харамсалтай нэрх мэдлийг нөхөхгүй байна. А тий, за түрүүний хүнтэй ярьж байгаа нэрх мэдл гэдэг бол бид болохоор нэг тийм дарга болох гэж даргын ярдгаар ордонд орч каш авах гэж бас нэг авилгал авах гэж биш л дээ. Эрх мэдлээ үзээс энэ ажлыг хийх. Эрх мэдлээ үзэж болно. Тэгээд жаргал сайхан гэдэг хүний ганцаар ингээд бас гаргачихар чинь сайн нэг 4 жил наадах манай даргаа чинь бас энэ хэд чинь нэлээд өөрхөн бөөрлөглөө шүү дээ. Ганц хүн их хурлд маш хэцүү л дээ. Уу гэхдээ ганцаар даагүй шүү дээ. Ганц тайлж. Ганц тайлсан ганцаар даагүй манай хүн. Гэхдээ дараагийн ээлжинд энэ намаас гарч байгаа мөрийн хөтөлбөрийн юм эхлээд уншиж өгөөч. Түүн дээрээ энийг хэрэгжүүлэх хүн нь хийм бэ гэдгийг бас харчаач. Тэгэд энэ хэрэгтэй хөтөлбөр нь хэрэгжүүлсэн байноу гэдэгт нь итгэл үнэмшлэх юм бол энэ хүн хэрэгжүүлж чадахгүй гэдэг хүнээ бас сонгоод тэгэд манай дамд нь илүү их эрх тэр боломжийг би эрх мэдл гэж ярих жоох онд дургу үү. Эрхлээл тэгэд мэдлэлтэй л ахис тий. Боломжийг нь олгоод өгөх юм бол хүмүүс ийм энэ өөрчлөлтийг л яриад гоё үйлдэл зовоод ярихаар ч юу ойлгох. Ойлгоно. Та яагаад ард түмнээ дандаа ингэж дуруу дороо буугаар хадна ойлгоно. Энэ улсад 25 жил
зүгээр суугаад хүнээс юм аваад ингэж болохгүй мэн гэдгийг ойлгочоод байна. Ойлгоогүй зөндөө байна. Гэхдээ яг хөө тэр ойлгоогүйнүүд нь тэгэл ойлгохгүй байна. Тэр надад хэдэн шууд агуулх юм. Манай хөөгтэйг Японд ажиллах 96-аас 2008 оны тэр ходоодны сонгуулийг одоо март одоо хүмүүс чинь амдаа ондоо болсон. Хар утсаасаа интернетэд ордог цаг үе юм даа чинь. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт бүгд амьдрах намын нарийн бичгийн дараа зөригөө оролцож байна. Нэвтрүүлэг маань одоо яг 21 минутын дараа дуусна. Нөгөө рекламны пауза гэж төр зур реклам явуулах юм. Аа, байна уу? За, та шууд утсаар холбогдсон байна. Байна уу? Би яриад байгаа юм асуух хэрэг юм хэлэх юм. За. За, одоо манайха бид нар одоо энэ улс төрд одоо яаж энэ мөнгөтэй биш мэдлэг чадвартай болоо банкны сонгуулийн механизм хийх вэ? Нэгдүгээр асуулт. Хоёрт одоо энэ асуугаа одоо зарим юмыг одоо их тийм багмартын талаас нь жоохон буруу яриад байгаа юм. Харагд одоо боловсролтой юм шиг байна. Тэгээд шууд хязгаар бий. Тэгээд одоо нийгэмд буруу сигнал өгч болохгүй. Шууд хязгаар байх шалтгаан байх ёстой. Шууд хязгаар бий. Тэгж бо одоо нийгэмд буруу урайлга одоо тийм хариуцлагагүй юм яаж болохгүй шүү дээ. За улс төрд хариуцлагатай хүн гаргахын тулд заах мөнгөтэй хүн гэдэг бол бас муу биш л дээ бас тэрнийг бас зөвөр ойлгох хэрэгтэй байна. Хариуцлагатай хүн гаргахын тулд эхлээд аль намаас гарч байгаа байдгийг судлах хэрэгтэй. Би түрүүн хэлсэн хуучин торхонд шин дараас хэсэгдүүмээ гэж. Тэхийн тулд тэр нам анханасаа л юу ярьсан юм? Тэр нь биелэх боломжтой мөн гэдэг нь. Тэрнийг хэрэгжүүлэх хүн байна уу гэдгийг бас давхар хараад. Аа, өшөө тэр хүн хэр зэрэг ёс зүйтэй байдгийг хараад. А хамгийн чухал юм бол сонгогчид өөрсдөө хин нэгэнд өөрийн үзэл бодол итгэл үнэмшлээ худалдагдахгүйгээр сонгуульдаа ирцээ бүрэн хангаад очиж санал өгөх ёстой байхгүй. А тэгэхгүйгээр хин нэгэн хүн миний өмнөөс сайн хүн сонгоно гэж харах юм бол тэр шиг утлаа байхгүй. Их олон жилийн туршлагаас харж байхад манай залуучууд болоод шудраг үзэлтэй айтах улсууд нь энэ нөгөө л хідэн нөхдүүд дахиад гарахын хооронд би санал өгч яах гэж бод. Гэтэл тэр таны өгөөгүй саналын оронд нөгөө лоурийнхаа аргаар өөр хүнээр санал өгүүлээд тэр хүн ялчаад аваад асуудал байхгүй. Тэгэхээр энүүнд хамгийн наацх нь эндээс л эхлэх хэрэгтэй. Тэгэхээр саяын хүний тавьсан асуултнаас хариулчихъя. Тэгэхээр би тэгж хэлээгүй. Тэр хэлсэн үн нь бол Индира Ганди үлээ Далай Лама бол тэр хоёрын нэг нь хэлсэн юм а. Дэлхийн нөөц хязгаартай хүний шунал хязгааргүй гэж би хэлээгүй маа өчөөх юм би. Далай Лама хэлсэн шүү. Би бол тэрийг маш их дэмжиж байгаа. Тэр бол үнэн үг. За тэгвэл дараагийн зочныг авчи. За таныг сонсож байна. Аа сайн байна уу? Та шууд утсаар холбогдлоо. Асуултаа тавьж болно. Аа нэн та ярьж болно таныг сонсож байна. Аа за жидэж бол хандлаач за тэр бүх тосмор ята. За баярлаа. Сая үнтэй бол би бол санал нэг байна. Тэгэхээр нэг үг өгдөг шүү дээ. Монголд бол хямрал нүүрлээгүй хулгай нүүрлэлсэн гэж. Үн нү. Хулгай гэж юу хэлж байгааг хэсэг шалтгаална. Бид хулгай гэхээр л одоо хүн болгон гудамжинд нэг турбан хүрэл яваад байгаа хэрэг л болохтой. Хулгай гэдгийг бол тендер болоод өөрөө эрх мэдлийг ашиглаж төрийн мөнгөнөөс хумсалж байгаа утгаараа хэлсэн болоо да. Энэ бол гэхдээ Монголын улс төрийн төвшөнд хулгай нүрэлсэн гэж ярьсан дэр билгүүдээ. Түүнээс биш төрөөний хүн одоо миний яриаг үүц сонсоо гэж хулгайч гэлээ гэж гомдоод байна шүү дээ. Тэгэхээр та өөр бас тийм яринд орч магадгүй. Тэгэхээр хулгай нүрэлхтээ нүрэлсэн. Гэхдээ улс төрийн төвшөнд эрх баригч намуудын төвшөнд гэж би ойлгож байгаа. Мэдээж годомжинд байгаа та намууд би бол хулгай ээж би надад хүмүүжил. Миний эцэг офицер хүн. Би офицер хүн. Би цэргийн албаас эрх хүн шиг байх хэрэгтэй. Нэр төр гэж одоо тэр мартагдсан юм шиг байна л да. Нэр хугарахаар ясгуур гэж үгээр. Би өнөндөө миний нэр хугарч чагаар ясмын хугарасаа гэж боддог. Тэгэхээр иймэрхүү
улсууд бас хулгайч гэдэг тэр категорид англилд багтах байха. Ганц үхийг сая ялчлаа люмидийн ганц үхийг. Арцс намын ерөнхий наримчийн дарга байсан, улсын хурлын гишүүнд байсан, дарханаас 2008 онд намайг ялаад гарч ирж ирсэн нөхөр. Ялсан зүг байсан уу, буруу байсан уу? Шүүх эсвэл тэр түүний цаана байгаа элбэгд орж энэ ганц үхийг одоо алтан үеийг унахын төлөө, алтан гадсыг унахын төлөө ийм худлаа юм хийгээд одоо ингэж яана гэд нэг хэсэг усуд ярьж гээ. А Монголын шүүхэл тэр нөхрийг буруутай. Улс тохирол учруулсан гэд ял өгсөн. Та юу гэж бодож байгаа? Би тэр хүний ялыг Монгол улсын шүүхээс оногдуулсан ялыг үнэлэх хүн биш. Нэгдүгээрт. Хоёрдугаарт намын нарийн бичгийн зүгийн өмнөөс энд орж байгаагийн хувьд энэ хүнд ийм дүгнэлт өгөх бас утгагүй. Монголын шүүх шудраг шудраг биш гэдгийг бол бид биш арай ундаа газар шүүх юм бостой байх. Хэрвээ тэр хүн нотлогдсон байгаад ял авсан бол зөв. А гэтэл таны яриад байгаа тэр хуйлбраар одоо хин нэг нэгэ намлах гэж хийсэн бол энэ буруу л та. Гэтэ би хайрцангуй 3-4 хоног зургатаар гарсан, нотлох баримтууд энэ гаргасан. А тэр хүний хийсэн нь болохоор хүн болгоно ондоор харж байгаа. Зарим нэг нь зөв гэж харж байгаа, зарим буруу гэж харж байгаа. Гэхдээ би энүүнд ингэ боддیں۔ Тухайн үед Улаанбаатар хотын дарга нь засгийн газар нь Улаанбаатар хотод түүхийн нүрс зарахгүй, жигтэйхэн сайхан утаагүй нийслэл болно гэж яхад нөгөө нүрс юм нь оруулж ирэл дахиад зарсан л та. Хэрвээ тгээгөө бол 2 дугаар цахилгаан станц дээр байсан, баригдчихсэн, зоригт сайдын үед авсан шахмал түлшний үйлдвэрийн асуудал өнөөдөр яригдаад тэр түлшийг аваад нэхээд тэгснэр тэнцээ хавсгал гаргадчих эхлэх байсан. Аа. Гэтэл тэрийг замхруулсан юм болцсон юм болов уу гэж хэлдэг. За дараагийн зочныг авъя. За та шууд утсаар холбогдлоо. Оо байна. Сайн байна. За таны сонсож байна. Оо байна. За түлтрэсэн одоо төрөстөр бүгд гасан тэр бүлтнүүд гэдэг ага штэ. Аа. Төрөстөр бүлт гасан тэр бүлтнүүд бидний хэл одоо Яаж зайлуулах вэ? Яаж зайлуулах вэ? Энэ одоо яг тэр их өөрсдөө сонголтоор зөв хийж зайлуулмаар. Төвөр бодо ардын намч хэрэггүй, ардчлалын намч хэрэггүй, хувьсгалын намч хэрэггүй. Тэгээд бидний өөрсдөө зөв сонголтоо хийгээд өөрөө одоо бас одоо бидний зүйтэн нэвтрүүлгийг зарим нэвтрүүлэг хаяад байгаа нь буруу юм яа одоо. Аутергэд босох цаг болсон гэдэг юм уу? Өөрсдөө өнгөсөөр дээр нэг ихэдчих болоод ярих юм. Энэ бол артер гэдэг болно. Тайван болоод өдрөө төрөхөд энийг буруу юм байгаа. Тэгээ ирээд өөрсдөө ер нь 16 оны сонголтоо бат. Зөв хийсэн олон төлөөсөө дээр яриа ярилцлагууд явуулсан. Энэ сонголтоо маш зөв мөрөн гэмээр байна. За миний цанд юм даа. За баярлалаа. 2012 онд бүгд найрамдах нам, Жаргал сайхан даргатай, Шинэ баяр даргатай хөдөлмөрийн нам, Иргэний 10 хөдөлгөөн хамтраад нэг өвсөл болоод бид нэг дээвэр доор ороод 12 оны сонгуульд орсон. Өөрөөр хэлбэл бид фронтын нэг талд байгаа хүмүүс. Үүнийг би нэвтрүүлгийн эхэнд хэлэх шаардлагагүй байсан бах. Бид ер нь үзэл бодол нэг ойрлцоо нөхдүүдээ шудраг ийм судаа гэж би ойлгож байгаа. Тийм болохоор өөрийн чинь энэ нэвтрүүлэгт урсан юм аа. А луурчид бол намайг өрхөд тэр болго ирдгүй айгаад. Бузар улаагийн дэлгэчихнаа гэ айдаг болохоор. Айх юмгүй хүмүүс миний нэвтрүүлэгт дуртай ордог. А гэхдээ би тэр болгон бас ураад ахад телевиз бас мөнгө хэрэгтэй. Мөнгө хэрэгтэй болохоор хичүүлдэ энэ олон зүйл зохицуулах ёстой. 16 оны сонгуульд бүгд найрамдах нам яаж өрсөлдөх гэж байна? Яаж эвсэл юу болох гэж орох гэж байна одоо? Би бол одоо бүгд найрамдах нам гэж биш шүү дээ, тийм ээ.
гэд тэрх тухайн үед эсвэл байгуулад орсон. Өнөөдөр яг бүгд найрамдах нам дотор болж байгаа нарийн үйл явдлыг мэдхгүй 16 онд бүгд найрамдах нам яаж улсын их хуралд орох вэ? Одоогондоо тодорхой босч байж болно. 16 оны асуудлыг одоо ярих нэгдүгээрт ирэх байх байх. Та бүтээр хүзэр тоглохдоо нөгөө өрсөлдөгчтэй харуулчаа тоглох юм бол хажигдх нь тодорхой хаал та. Тэгэхээр бид нэг талын нууц а ерөнхийдөө л эвсэл болж орно. Эвсэл болж орно. Эвсэлгүй бол дийлэхгүй шүү дээ. Нөхдүүдийг. Нэгдүгээр дийлэхээс гадна энэ эвсэлүүд энэ гурдахч хүчний болоод энэ хүмүүс ярд юм л да жижиг нам гээд гудамжны ханч гэдэг юм уу янз янз зэрэг ярддаг. Энэ улсууд маань шудрах үнний төлөө явсан хэсгүүд нь ялгараад үлдчихлээ л дээ. За зарим нэг нь бол сэргэлэнтэд адсан таарсан ч байдаг байх ашиг хонжоо болоод тэр дотроороо суудсан тохироод яриад орчлоо шүү дээ. Бүх столоос нь гэж улс төрөө хэлээ. За яг хөө тийм. Тэгэхээр үлдсэн улсууд нь хараад байхад юм илүү их тийм шудрах улсуудад ийм илүүдэй гарч цацх тийм их хөрөнгө байдаггүй юм байна л дулс төрт гарахын тулд бид танигдахын тулд жишээ нь тухайн үеийн баталсан хүний улсын хурлын сонгуулийн хууль бол 14 хүн хоногийн дотор тэр том тойрогт өөрийгөө таниулна гэж байгаа. Асар их хэмжээний мөнгө хэрэгтэй бол. Тэр их мөнгө тэр бүм тэр бумаар яригддаг. Тэр мөнгийг жирийн шудраг хүн энэ ловчтой нийлээгүй хүн гараж чадхлуу. Уу одоо чинь би дархан 8 онд үзэж байхдаа нэг сая төгрөгөл зарлагдсан. Сая өнө сая 5 онд. Тэгэхээр гараж чадахгүй байхгүй да. Тэгэхээр бүгд нэр тогтмол болохоор илүү их тэр сумын бол намын дараагийн барьдаг бодлого л доо. Илүү их нэр төр, ёс зүйтэй, шудраг ийм хүнийг улс орныг удирдуулах төвшөнд аваачиж мэдлэгийн ур чадварыг ашиглана гэж ярьж байна. А тийм учраас бид энэ нэг талдаа гарцсан байгаа шудраг гэж ялгарцсан одоо нэгсэн доо шигшүүрэн дээр үлдчихсэн тэр амархан унцдаггүй улсуудыг нэг талдаа гаргаж орох тийм үндсэн зорилго тактик би энийг ихтэй намын олон удирдлагын олон улсад хооронд хилэлцэн намын их хурал шийтэн бид бол хамт ил байгуулж байна. Өөрөөр хэл над мичиг гудамжинд 10 жил байгаа улсуудыг татах нь шүү дээ. За тэмцэж 10 жил болсон гэж яриа та. Таныг одоо годомч энэ тэгэхэр ч одоо бас жоохон онцгой санагдаа. Яг нь тэмцэж хийдэг юм уу тийм ээ. Баа зөв зүйлийн төлөө шүү дээ. За дараагийн нэг зочныг авчи. Байна уу? Од тасарчлаа. 46 хүн залгасан байна аваагүй одоогийн байдлаар. Аа дахиад нэг хүн залглаа. За таныг сонсож байна уу? Байна таныг сонсож байна. Та зургийнхаа дуугаа аярхан бодгочод утсаараа шууд асуултаа тавихгүй юу? Заавал өдөр нөхөд ярьж байна. Ханаас ярьж байна? Хөлөө найм хөлөөнөөс ярьж байна. Оо за. Заавал тэгэхээр би өдөрний махцуу хүн байна маа. Тэгээд одоо юу? Ирүү амны цагаан маань жилийн хадчихсан хөлсгөл болоод юу наатам уу? Тэр өдөр төрөө аппарат маань надад мөнгөгүй байсан. Эвээ тэр мөнгөгүй өнгөц хийх бол боё. Мөнгөц хийх бол фугаан ясаар ярьж байгаа дөхчих. За ирүү амны цагаан маань жилийн хадчихсан хөлсгөлийг бодоод юу амин дэндгээ дэмжиж байсан гэрэн. Ирүү амны цагаан маань жилийн хадчихсан хөлсгөл яг 25 жил байж энэ 25 жилийн хугацаанд бол ер нь цусцаа хөлсгөл болоод чанаргүй болох юм байна гэдэг Монгол орны 25 жилийн туршлагатай. Тэгэхээр өнөөдөр Монгол орнд бол цэргийн ихэхийн хэмжээ цусцаасан. Тэр өмнө нь тэр өмнө тэр өмнө одоо нутаг сар болсон. Аа гадаад орнд гарсан Монгол бараг гарсан. Одоо энэ хамгийн баг батлагчийн эдний эднок намрын байж Норвегийн алтан үеийн мэт өсөлтөд одоо эхэнд нь өсөж эхнээс оролтын таатаж одоо энэ насаар нь одоо төрийн дөрөвдөд хөрөнгөөр хураагаад насаар нь яг анаа ийм дараагийн шудраг нэг байгуул цусцсан хөлсгөлийг цаг бол цэргийн хэрэгтэй цаг бол өнгөрсөн дээ нөө. Тэгээ Монгол хүн гэдэг өнөөдөр сохор тоос нь өнгө болсон. Сохор тоос нь өнгө болсон. Юу нэг Монголын төрөө бол өнөөдөр Монгол гэсэн бох. Нэр Канада бүх юм устгасан. Хуцаагийн бодлоо агуулсан. Хуцаагийн хөлгөр болж байгаа улсад их ус гасан төрийн дэх бүх үндэн гол байна. Энийг бол одоо цэвэр цусцсан цэвэрлэх цаг болтой юу. Монголын ардам дээр асуу. Гэтэл гонтай би хазуугчийг хватаад байгаа гэвэл хазуугчгүй. Тэгэл хуцаагаан намрыг хөдөлж байна уу. Гуухмар ичлээ хайхын ажил Энэ хэрэг бол таагүй. Энэ хүн бол таагүй. Ахуй наа наа. Боо ото сар
За нэвтрүүлэг дуусахад 2 минут үлдсэн учраас би тасалчлаа. Гэтэ сая өнөө хэлдэг шигчлэн цус урсгаж Монголд ховсгол болохгүй. Тэрнтэй бид нар санал нэг байгаа бах. Нэг ч охтны хамраас цус гаргалгүйгээр ховсгол хийж бас болно. Юу ховсгол гэдэг юм уу? Ховсгол гэдэг юм уу? Сонгуулийн ховсгол гэдэг юм уу? Тэгэхээр нэвтрүүлэг дуусахад одоо тун бага хугацаа өнгөрсөн байна. Би нэг сүүлчийн ганц асуулт асууя. Өнөөдрийнхөө зочноос манай өнөөдрийн зочин бол бүгд найрамдах намын нарийн бичгийн дарга Базар аргачаагийн зоригоо оролцож байгаа энэ нэвтрүүлэг маргааш өдөөс өмнө давтна. Өдөр болгон оройн 8 цагаас 21 цаг 30 минутын хооронд Plus TV-гээр дотны эндэр нэвтрүүлгээр сэтгүүлч миний бие Гомсрангийн Арслан, Шудрагийн фронтын дэргүүн одоо би бас утгахгүй төв усан басны захирал гэж танилцуулж болох бах. Ягаад гэвэл дээчүүхээр 1 жил 8 сар 24 хоног заргалдж байгаад Батүлийг ялаад ажилдаа буцаад орчхор болцсон байгаа. Тэгэхээр энэ нэвтрүүлгийг та бүгд үргэлж хүлээж авч байгаараа бид өдөр болгон сонирхолтой зочныг өрхийг бодож байгаа орн удахгүй Бямсрынгаа манай нэвтрүүлэгт орно, Чойж амт сам борно, их хурлын гишүүч орох болно. Ингээд асуултаа сүүлчийн асуултаа тань тавил да. Би түрүү яагаад хүний шунал хязгааргүй дэлхийн нөөц хязгаартай гэж хэлсэн бэ? Гэхээр энэ маягаар энэ ардчсан гэдэг нийгмээр яваад байх юм бол чадлтай нагартлаа байж чадлгүй нөгөөгөө ядуу болох гэдэг юм аа. Хоорондоо нэг улсын хэмжээнд битээвэл улс гүрний хооронд дайм болох гэдэг юм аа. Газар нутаг байгалийн баялгаасаа болоод цаашдаа хүн төрөлхтөн инх 50 нор оршин тогтноо гэж байгаа юм бол ядаж улс гүрэн дотроо хэмжээ хязгаар тогтоох юм уу? Бүх баячуудын барьж аваа шоронд хийж мэдээж болохгүй. Гэхдээ ямар нэгэн гарц хайхгүй бол чадлтай нь хагартлаа байж чадлгүй нь хогчнээ гэдээ улаан чулуутын хогийн зэг дээр аргаад таран шинд гаргаад янхан болгоод архичин болгоод яваад байхаар энэ нийгэм тесрэлт гарах гээд байна. Энэ төр нь одоо юу гэдгийг олонх болсон ядуусаа хамгаалж чадахгүй бол цөөнх болсон баяцудаа буюу буянгийн жагаг нэг өдөр хамгаалж чадахгүй ядуучууд буянгийн жагаангийн үйлдвэрлүүд дайрж ороод машины хаг цохиод үйлдвэрийн зүйл шатаач шүү дээ ядуучууд. Тэгэхээр танаас миний асуух асуулт би их урьдчилгаа юм хэллээ. Энэ дэлхий цаашдаа ямар маягаар хөгжихөө эв хамтын нийгэм буюу тэр ятусыгаа бас хамгаалдаг магадгүй хэн нэгэн сэргэлэн бизнесмен хүнд баяжиг эрхийг өгсөн ч тодорхой хэмжээний лимит буюу хязгаар тавьдаг. За Монголд юу гэдгийг та 14 доллартай бол болоо үнээс илүү хэрэггүй. Энээс илүү хөрөнгөтэй болох чинь зөвшөөрөхгүй ийм байдал руу орох уу та юу гэж бодож байна? Эсвэл бид нар ингээд одоогийнхтэйгээ адилхан хүн хүнээ мөлдсөн даралсан мөнгөтэй мөнгөгүйга уландаа гисэн хуйлыг уландаа гисгэсэн энэ байдлаар яваад иж болохгүй болчиход байна. Миний сүүлчийн асуулт. За хүний хөрөнгөнд хязгаар тавиад та энд хүрэл болоо гэх юм бол бас учир дутагдталтай байх л да. Яг 10 тэрбум ч гэдэг юм уу 100 тэрбумаас цааш одоо болио Монголын өнөөдрийн нөхцөл. Та 100 тэрбумт бол одоо болоо штэ одоо тэгээд одоо тэр мөнгөөрөө тэгээд эн чинь бас нэг тийм коммунист мэл гэл юм яриад байна л да төлөвлөгөөтэй та тийм л болцвол тэрнээс давж болохгүй ч гэдэг юм уу. Тэгэхээр дэлхийн төвшин цаашдаа яах нь бол энэ та өтрийн ярианы цагт амжих байх л да. Энэ тайлбарлах боломжууд би миний хувьд бол бас нэг намын нарийн бичгийн даргын хувьд бас мэдээлэл болоод илдэв үнэ зүйлстэй мэдээнэд тооцоололт дүгнэлт хийдэг задлан шинжилгээ. Тэгээд тэрний харсны үндсэндэр бол дэлхийн шал ундаа болсон л тоо. Та бид нэрээ зөнгөөр хийв шавтгаа гэдэг чинь ч үнэн болж эхэлнэ. Бидний шавтгаа дээр амьдрна. Харин бид дэлхийнхээс илүүтэйгээр энд байгаа бид цөөхөх нь л дээ. Нэг хүн ярьж байна. Зэвсэг тэмцэл хийц ус гаргая гэдэг. Тэгэхээр бид нар чинь айхтар муха өнгөрсөн түүхтэй шүү дээ. 37-нд бол 30 мянган хүний га цааш наруулчихсан. Гадны дотныхны хар хөлөлөд бас эднийх нь ч оролцсон баг. Тэгээ одоо энэ үлдсэн цөөхөн хүмүүсээс нэгийг ч гэсэн уулд алдахгүй төлөөл явах хэрэгтэй болов уу гэдэг. Өвчнөөр, зовлонгоор. Тэгэхээр энэ болгоныг бол алдчих юмсан гэж боддгийн. Тэгэд бид амжилтанд хүрэхийн тулд ядуусаа тэтгэх ёстой. Гэхдээ зүгээр дээшээ хараад ангаач хэвчихээд биш. Ямар нэг хэмжээгээр улс орныгоо төлөө сэтгэл санаа зовх хэрэгтэй гэж хэлэв. Тэр улсуудад эхний ээлжинд
дэмжиж авч явна. Тэгээд тэр улсад үз ажил хөдлөмөр хийх сэтгэх итгэлийн төрүүлж явж чаддаг. За баярлалаа. Үзэгчдээ тэгэхээр манай өнөөдрийн нөтрүүлэг маргааш өдөөс өмнө давтна. Манай зочноор урилга хүлээж авч ирсэн. Хүлээж авсан. Танд баярлалаа. Цаашдын ажилд, намын ажилд, урс төрийн ажилд амжилт хүсье. За баярлалаа. Танд ч гэсэн амжилт хүсье. Бас телевизийн ханд үзэгчдээ бас амжилт хүсье. За баярлалаа үзэгчдээ.